Жижигэн дам төвийн одоо урилгаар өнөөдөр энэ Нандор Жижигэн дам хотын Түмэн улсыг хийсний 150 жилийн бааз зориулсан цуврал одоо лекцэнд одоо оролцож байгаа. Юуны өмнө одоо талархал илэрхийлье. Тэгээд энэ жил одоо Монголын түүхэнд одоо холбоотой их түүхэн одоо ойлгож байгаа шүү дээ. Тэгэхээр Монгол улсын ерөнхийлөгчөөс Нандор Жижигэн дам хотын одоо 150 жилийн Түмэн улсыг хийснийхээ тэмдэглэл өнгөрүүлэх одоо энэ зардаг шийдвэр гарч энэ дагуу одоо судалгааны байгууллагууд ном зохиол өргөх, эдийн шинжилгээний одоо хорлоод хийх, судалгааны бүтээлүүд одоо хийх гээд олон сайхан ажил явуулж байна л да. Тэгэхээр хамгийн эхлээд бол архивын газар бол Нандоруудын 150 жилийн газар болж архивын газар сайхан үзэсгэлэн гаргаж багт ийм хурлахын байгуулсан. Дараа нь одоо гандын хэдийн 40 гаруй тагсан гасус бүгдийн 150 жилийн газруулаад Монголын орон гэрээний татсан байсан 40 гаруй хэдэн манаас эзэн шингэний харуулсан зохион байгуулсан. Одоо 10 сарын 12-13-нд олон улсын тань оруулах чинь олон улсын хөрөлн ингээд зохион байгуулаад Сенаторын ордонд 2 өдөр гадна дотны одоо эрдэмтэн судлаач Нандор Жижигэн дам хотод чинь байсан бэ. Хамгийн одоо Монголын одоо шинэ сайдсан одоо их одоо үйлсийн талаар хэлэн одоо ийм хуралдах ийм одоо оруулах байна. Мөн 11 сарын 4 буюу одоо намрын агаар сарын шинэ 8-нд одоо Нандор Жижигэн дам хотод намрын агаар сарын шинэ 8-нд одоо мэдлсэн байна. Тэгээд одоо мэдлсэн өдөр нь бол энэ жилийн 11 сарын 4-нд таарч байгаа болохоор гандан төгсөлийн хийдээс бас энэ Нандор Жижигэн дам хотын Түмэн улсыг хийсний 150 жилийн одоо энэ бэлэг цагаа зориулж бас эзэн шингэний хаврал дээр нь бас үзэсгэлэн зохион байгуулах гэдэг одоо бэлтгэл ажиллагаа хийж байна. Тэгэхээр энэ томоохон одоо хотод сайхан одоо шинэ эзэн нам болсон. Бидний одоо аврал итгэл өнөдөр шиг ингээд болж ирсэн. Одоо бүгд Жижигэн дам хотын Нандорын гэгэний намтрын талаас ярина гэдэг бол бас өнөөдөр бас нэг буян хараасан хамтдаа буян харах энэ сайхан өдөр болж байна. Яг л аливаа том бажаа бахан гэгээний хамтрыг ярина гэдэг бол бас одоо дорсон санах тий башийн алдрыг одоо өгүүлэх хэрэгтэй. Ер нь бол бахан шинжилгээ талаа бахан шинжилгээ талаас харах юм бол ийм одоо буян хараад зүйлт ер нь бол тэгэхээр ер нь амдгарууд болоод өмнөх үеийн одоо бүх Жижигэн дам багтаад амьдралын сахалаад амдгарууд төрөлхий болж байна. Монгол орнд нэгэлсэн, Монгол орнд одоо энэ төрч залгаж ирсэн, Монголын шинэ эзэн болж ирсэн. Эдгээр одоо дэс нэрэд бол бүгдээр бүх одоо үеийн бол одоо дэсэтон байсан тийм ээ. Энэ бол Нандоруудын хамтрыг харах юм бол ер нь их дэдийн хамтрыг харах юм бол одоо бурхан бажтай харуулгаад ингэж одоо дандаа залгаж ирсэн байдаг. Тэгэхээр Жижигэн дамтын ноцын хамтраа дээр нь одоо бидний хорлоход уншдаг, манай гандаа хийх даяар уншдаг, онцгой гэсэн бол тийм алдартай залбирал хийлтэй, онцгой гэсэн мөн. Тэр залбирлын одоо ихний хэсэг бол ерөөсөө Жижигэн дам хотын дээд дөрвийн одоо төрөл үеийн залбирлууд байна. Тэрний хамгийн төгсгөл хэсгээс нь бол манай өндрийн сахалаад манай амьсгалын одоо эсвэр Жижигэн дам хотын одоо залбирал шилийг одоо нэмж ингэж уншдаг болсон. Тэгэхээр эдгээр одоо төрөл хэрэгслийн залбирлаас харах юм бол энэ манай Нандоруудын хамгийн дээд дөрвүүд нь бол бурхан багшийн одоо ийм бодисатва одоо шинэ намд гэдгээс бидний одоо yes бурхан багшийн үед одоо тийм ерөөл бодисатвыг үүсгэсэн их одоо бодисатваны харуулга байсан гэдэг. Тэгэхээр манай одоо энэ бодисатва гэдэг бол энэ зарим үед хааны дөрөж мөрөлдөг, зарим үед ном зурагч нарын дөрөж залгаж ирдэг. Зарим үед их одоо бүтээлэг болсон одоо дугаатны ажиллагаа буюу одоо их бүтээлчин одоо юг зургийн дээрш марж ирдэг. Зарим үед гэгээн одоо хавлаад энэ дээрш залгаж ирдэг. Үйс-үйсийн шимнэрийн одоо хэргийг үйс-үйсийн дээр тухайн үйс-үйсийн одоо тэр өөртөө одоо өөрт нь тусалцах тэр одоо байцаа тэр одоо нийгмийн тэр одоо хүмүүсийн зориулсан зориулж өсөж одоо ерөөлж ингэж ирдэг юм байна л да. Тэгэхээр манай Нандор Жижигэн дам хотын дээд дөрвийг харах юм бол гаралтай дандаа бодисатван оруулж ирсэн байдаг. Төвдийн оронд, Индикийн оронд, Ладахны Палскийн оронд, тэгээд энэ одоо Монгол оронд гэдэг төрөл олон одоо газар ер нь Жижигэн дам хот гэхээр хүмүүс дандаа төвд хүмүүс ойлгодог. Тэр бол бас өрөөсгөл болох байна. Тэгээд төрлийн хэрэгслийн үзэх юм бол ер нь их эртдээ биш их одоо доос 1500 жилийн одоо хүмүүс хавлаад олон төрөл дамжин одоо харуулж
энэ шашин намын үйл одоо хийж тэтгэж явсан ийм одоо альцтааны хулгайн юмны одоо нэгдүгээр нь бол нандгаар үжсэн дам батх гэж байгаа юм. Тэгэхээр нандгаар үжсэн дам батхыг одоо энэ жил 150 жилийнхэн тохиож байгаа учраас жоохон голжлохгүй хэрэгтэй байна л да. Ер нь бол энэ уртлын нэвтрүүлгээр бол одоо төгсч тэрэн саяхад одоо доктор профессор Бацаахан доктор бол нандгаар үжсэн дам батхын Монголын одоо улс төрт яаж удаа те сүүлчийн инсан хаан болоод яаж Монголын улсад оруулсан хоног хадгалж ярьжсэн бол өнөөгийн бид өнөөдөр одоо орж байгаа бид нар энэ богжсон дам батхын одоо өөрийнх нь номын зурсан багш нар дээр нь зурсан дам батхын Монгол яриад шин номын одоо хэрхэн хийжсэн бэ? Шин номынхын талаас нь жоохон хэлээр өгч ингэж ярих гэж бодож байгаа. Энэ дараагийн одоогийн цогцлолын нэвтрүүлгээр орохтой эрдэнэт ланчид багштай гэдэг. Манай одоо түүхийн шинжлэх ухааны эрдэнэт бол Бурхан Монгол улсын ерөнхий зохион байгуулалт, хөл зохион байгуулалт, анхны 5 яам гэдэг ингээд салбарлаад ярих юм байна. Тэгэхээр цогцлолын одоо хичээлүүдээр бол ерөнхийдөө бүгдийн ихийг сонсох юм бол ер нь үжилсэн дам батхын талаас нь талаас нь одоо ингэж ойлгох юм одоо боломжтой. Тэгэхээр нэг судлаач хүн нэг талаас нь олон хэлийг нь ярих нэг сонгосон зүйлүүдээр ярьж яах юм бол хүмүүст мэдлэг өгөх юм нэг одоо сонсож авах, ойлгож авах нь илүү хэрэгтэй байгаа юм л да. Тэгэхээр өнөөдөр одоо голж төрхөө ярих одоо зүйл бол урд судлаачдын зүйлстэй аль хор тавцуулахгүйгээр эргээд одоо нандгаар үжилсэн дам батхны талаас нь судалгааны шинэ дэлгэр зүйлүүд юу гарч ирв тий. Аль хор сонсож мэдээгүй зүйлүүд бол сонсогчд энэ бурхан шинэ талаарх ойлгох чадвар мэдхэн чиглэн одоо ойлгох чадвар хэрэг болох гэж зарим зүйлүүд тэгшнээр ярих гэж байна. Тэгэхээр гол ярих зүйл маань юунд одоо боловсруулж ярих вэ? Нандгаар үжилсэн дам батхыг одоо сэрүүн томгоо байх үед тэр хүний одоо хамгийн ойрын иргэдийн одоо шав байсан. Дээр нь одоо богдын хүрээний 5 цар үжийн 7 царжийн нэг байсан. Лосын чанзын царж гэж алдартай ламтан байсан. Тэр хүний одоо өөрийнх нь зохиосон одоо жүзэн дам батхын одоо намтар залбирал гэж ийм одоо 17 хоцын өөрийнх нь байдаг. Хэдийгээр одоо тэр чанзын царж байгаа 1937 онд бол их хэлмэгдсэн юм лээ. Хэлмэгдээд анх одоо бодсон хүмүүс нэг. Тэгэхээр лусын чанзын царж байгаа бол нандгаар боддог байх үед дээр нь тэр чанзын царж байгаас ямар одоо очтой юм байх гэдэг. Манай энэ нандгаар үжилсэн дам батхтай хамт авжийн дамжаа гарч цол хамгаалсан. Энэ хамтдаа авжуулсан юм да. Нэг суудлын хоёр гарч нөө. Тэгээд энэ чанзын царж байгаа цахасан намтар садгаа тэгээд намд одоо холсоолж ярив. Боловсруулсан. Сэтгэл заахгүй байх тийм гол зүйлүүдэд стратегичлах тавлах юм бодож байна. За ингээд ер нь бол манай нандгаар үжилсэн дам батхны бол 1869 оны Монгол жилд мэдсэн. Тэдний одоо хасын одоо гэж. Тэгээд Монголын дам батхны аав нь бол одоо гонжигсэн гэж бодлоогийн хасын одоо ордонд ажилладаг төшмөл хүмүүс. Төшмөлийн хүний одоо хуугч одоо төрсөн. Ингээд үжилсэн дам батхны бол 1874 онд 5 настай Монгол залж ирсэн. Жүзэн дам батхыг одоо заж ирэхээс өмнөх үед бол манай одоо Монголын хүрээний даалгавар төрөлтэй 8 одоо хүн явж 1872-73 онд ийсэл бол манай Монголын дам батхыг хавьгаад хаана гэж вэ гэж ирж хайж явж. Ингээд сургууль олон одоо дээд багш нараас зөөж асууж энэ одоо чажин сахаас дээр болгож. Ингээд бол жүзэн дам батхын нэг юм бол 1860 оны Монгол жилдээ ийм лантан бол төрсөн гэж олж тогтоосон. Ингээд 1874 оны үед бол албан ёсоор Монголд зааж ирэх ийм болсон. Ингээд 5 суудартай энэ стад Монгол ирсэн. Тэгээд жүзэн дам батхыг зааж ирэх одоо ирэхээс өмнөх үед бол жүзэн дам батхад бол төрлийн одоо гонсор хийх гэдэгт бол гол хэмжээ суусан байдаг. Багтаа гонсор хийж. Тэгээд ер нь жүзэн дам батхын одоо 3 одоо гол багш гэж яригддаг. Тэр багшных нэг нь гонсор болгож том бол бас суудлаа богдын хүрээнд байж тэр хүний одоо бахан номлолт нь зогсон багтай болсон. Ингээд анх жүзэн дам батхтад бол төдөд байх үед нь хамгийн хадаа сахил өгсөн, гинэн сахил өгсөн. Ер нь одоо лам болох энэ сахил өгсөн лам бол тохоогийн төдийн одоо алдартай лам Жамбарын бүчид одоо хүн бол энэ нандаард бол сахил өгч. Ингээд хамгийн анхных нь үзэн багш нь бол Жамбарын бүчид гэж нэр байсан.
Энэ Жамбарамбүчи гэдэг хүн сүүлд 13 удаа ялганы одоо бас янзын багшилсан ийм одуудын алдартай тэмдээс тохиолын шилдэг одоо хэлмжтэнд л хамаач. Ингээд том настай бол богжсэн тамхагт аав ижээ одоо тэр өөр төрсэн ах дүү нарын хаат бол Монголд одоо цогтой ирсэн. Гэвч сандаа бол богдгийн аав нь бол бас өчнөр таал болоод ижээ төрсэн ах нартай хаал ингээд ахтуудыг ирсэн юм байна. Тэгээд ер нь бол богжсэн тамхагт нарыг зааж ирэхэд ирээд Монголд одоо байх нь бол богд нарын аав одоо ийм цал болох гэсэн юм байна. Хойд одоо ган юм уу бэс юм гүн цалхалдаг ийм одоо очтой гэж хүндэтгээд богдгийн одоо аав гэдэг утгаар нь бол хүндэтгээд цалхалдаг тийм байна. Ингээд богдгийн аав хүмүүс учраас ах төрсөн ахт Балтан цэрэн гэдэг хүнд бол одоо гүн цалхалсан гэж үздэг Балтан цэрэн хүн гэж. Гэвч түүхийн баримтуудыг шинээр басгээд яг гүн цалхалсан болгоод Балтан цэрэн бол бэсээр болгосон юм байна. Шинээр архив материалууд ингэ хаажсан. Тэгэхээр энэ бол ер нь бол ийм богжсэн тамхагт нарын одоо оюунд цал болгодог нэг ийм том ёс уламжлал байж. Ингээд бол богжсэн тамхагтын одоо Балтан цэрэн гэдэг хүн бол гэрүүлэн одоо төлөөж ахаачтай. Одоо дүүнэр бол эрдэнэ номсрах. Дээр нь Монголын шашны эзэн тамаас очраас тэрхэнд бас их хариуцлага одоо өөрсөн байна. Ер нь сүүлд нь ч гэсэндээ тэр Балтан цэрэн хүн тэгээд ер нь богдын хамт төрсэн ахтай жолоо гэдэг ах нар нь бол ер нь бол бид жижигэн тамхагтыг нэг голж одоо ярьдаг. Гэвч тэрний хатад тэрний гэр бүлийн хүмүүс дээр нь жижигэн тамхагтыг номерын зогсон багшныхаа талаар бид нэр бага ярьж тийм хүмүүс санагдахгүй байна уу гэж боддог. Тийм болохоор өнөөдөр хичээлдээ гэсэндээ миний гол ярих юм бол ер нь бол олон эрдэмтэд талаас нь ярих шээс би богдын тэр багт нь эрдэм зогсон гол гурван багш юм байна. Тэгээд бас хаан ээ гэж бодож байгаа хичээлдээ тийм ээ. Яаж ер нь бол богжсэн тамхагтын тухай сүүлийн үед ярьсан ярианууд ер нь хүмүүсийн талаар нь явж богжсэн тамхагтыг их улс төрч байсан юм шиг ерөөсөн яриад байдаг. Тэгэхээр тэр хүмүүс яг нэг сайхан лам багасаа ирээд тэгээ Монголын одоо яшны хотод болоод ингээд одоо богдын хаврууд дөрвийн хаан богд нарын үйлсийг дэлгэрүүлээд ингээд шашны ажлаа хийжсэн. Тухайн үед үнэхээр богжсэн тамхагч тийм том шашны том лидер хүн байгааг учраас Монголын ард хүмүүс тэр хүнд итгэж Монголын одоо хаан болсон шүү дээ. Тэрнээс ямар нэгэн одоо зохион байгуулалтаар би хаан болъё гэж юм. Тийм л юм гэсэн зүйлсээ байдаг. Тэр талаас гаднад нь ярьсан бас бичлээ. Тэгээд энэ богдсон тамхагт ингээд 5 настай ирээд энэ богдын одоо шар орт томчсон алт жирийн залаад богдын одоо ожин одоо бацгаан гэдэг зочин дуганд дашиг мандлагууд ширийн залаад том ёслол болж. Үүний дараагаас л богдсон тамхагтыг одоо гагаас нь Монголд нэгэн зах багшны одоо багшийг хинээр одоо нам заах гэж хэлдэг нэг асуудал байна. Ингээд нам заах багшийг ямар олон удаа бичиж байсан. Асууж байсан. Тэгээд асууж агаад ер нь богдсон тамхагтын гол одоо нам заах багш нарт нь бол хуучин 7 дугаар богжсэн тамхагтыг хүрээнд байх үед нь анх бас багшаар нь томилогдож ирсэн лам. Тухайн үед хүрээний хам ном хааны албыг хашаад байжсэн. Тэр хүн бол Балдан гачин чемпион гэж ийм одоо алдартай лам. Балдан гачин чемпион гэдэг. Тэгэхээр ер нь бол тэр хүн бол төвдийн гонсор хийд гэдэгт байсан лам. Тэгээд Дашлун пидэд сууж Дашлун пидээс гачин гэдэг цом цол хамгаалаад тэгээд хүрээнд ирчихсэн. 7 дугаар богдыг дагаад ирсэн гэдэг ийм лам байж Балдан гачин чемпион гэж. Тэгээ Балдан гачин чемпион гэдэг ламтан бол хүрээний хам ном хааны албыг 34 жил ашигласан. Одоо ийм бас үнэхээр мундаг лам л да. Тэгээд энэ хүний тухай бол богдын төрсөн дөө лусан хайдвч хожим бол өвгөн янзан багш гэж ер нь бол тухайн үед өвгөн янзан багш гэж нэрлэдэг байсан тэр хүний бол. Тэр өвгөн янзан багш гэдэг бол тэр хүмүүс нэг их настай. Дээр нь 8 дугаар богдын амьдрал бага наснаас ахуулаад одоо насан турш хүртэл нь гол багш нь байгаад дээр нь 7 дугаар дөрийн богжсэн тамхагтад багшлах гад ирж ирсэн боловч 7 дугаар дээрийн богжсэн тамхагт өндөр наслаагүй 10-т таалуулчихсан. Тэгээд тэр үедээ төвдрөө буцаагүй байсан юм эрдэнэтэй лам байж. Тэгэхээр тэр хүнийг бол үеийн үлрэлэн сонгоод за ер нь бол Балдан гачин чемпион архив материал би үзчихсэн. Тэгэхээр тэр нь Балдан гачин чемпионын талаар бол маш сайхан тодорхойлт байсан. Энэ хүн бол урсгал дэлгөөн номхон ном эрдэнэтэй их даруй. Дээр нь одоо хүрээний хам номын албыг бол хашихтаа бол одоо ямар нэгэн осол гэмтэл гарсангүй. Энэ одоо
олон жил одоо хүрээний хамааны мааны албыг хасж байна. Тэгэхээр энэ хүнийг нь одоо эргээд 8 дугаар дээрийн богж үзэн дам нутгийн багш болгоод яасан юм гэж ингэж одоо сонгоод тэгээд тэр балдан чемпион гэдэг хүн л дээ алдарна. Тэр балдан чемпион гэдэг хүн бол ингээд багш нь болсон. Ингээд баг насных нь одоо багш нь бол энэ балдан чемпион лам бол 8 дугаар богдод одоо нам зааж ингэж одоо намрын сургасан. Дээр нь 8 дугаар богдод одоо хамгийн анх захид өгсөн багш нь бол Жамбар Рамбүчи гэж нам. За хоёрт нь ингээд нам заасан багш бол балдан чемпион лам. За 3 дугаарт нь бас тохон үед Монголд бас ирээд байсан нэг том эзэнтэн лам бол ари бүрэлгөө хайдууд анзан чавж ийм гэдэг ламтай байсан. Ари бүрэлгөө хайдууд анзан чавж. Тэгэхээр та хэд 8 дугаар богдын алдрыг одоо ер нь бол аль ламаас сахил авах, аль ламаас ингээд ямар нас лам авсан, сахил авсан бэ гэдэг нь тэр л одоо лам хүний нэрэнд одоо тодорхой байдаг байхгүй. Тэгэхээр одоо далаа багшаас ямар нэгэн сахил авах юм бол далаа багшийн алдраа дэнзэн жамц гэж байна шүү дээ. Тэгэхээр тэр дэнзэн гэдэг нэр нь ороод явдаг. Хэрвээ тэр ламын алдрыг лувсан гэж байвал дараагийн тэр сахил өгтөө тэр лувсан нь ороод явдаг. Тэрэн шиг манай 8 дугаар богдын алдар бол агуан лувсан чойжэм данзаа ванч гэдэг алдартай шүү дээ тийм ээ. Тэгэхээр ари бүрэлдүү хайдууд данзан чойжэм гэдэг лам бол манай 8 дугаар богдод бол сахил өгсөн лам. Ирээд энэ хүрээнд ирэхэд нь. Тэгээ ари бүрэлдүү хайдууд данзан чойжэм гэдэг тэр ламтан бол одоо бас төвдийн ари гэдэг газрын бас эрдэмтэн лам байсан. Энэ ари бүрэлдүү гэдэг хүн бол бас ингээд богдын 2 дахь, 3 дахь гол багш нь ингэж болж байсан. Гол одоо нам заахсан. Үүний хажуугаар бол богж үзэн дам бутагт. Ер нь одоо энэ урд дүрийн богж үзэн дам бутагтуудаас 8 дугаар богж үзэн дам бутагт ийм онцгой сордон юм лам байсан. Яг л бага наснаас төвд явж сургууль нам үзээгүй. Ямар нэгэн бас өөр одоо манж хаанд очиж баралгаж байгаагүй. Тэгээд ерөөсө багаас нь 8 дугаар богж үзэн дам бутагтыг Монгол одоо лам нарын донд үеийнх нь одоо найз нөхдийн дандаа Монгол хүмүүс сонгоод ингээд иргэдэн байлгаж ингээд Монгол лам нарынхаа донд их өсч таринж дээр нь бас нэг юм яриа байдаг шүү дээ. 13 дуу далааламыг 1904 онд одоо Монгол аранд ирэхэд 8 дугаар богж үзэн дам нутагт бараг төвдөр ярихгүй байна гэж хүртэл төвдөд нь ярьж байсан гэдэг шүү дээ. Тэгээд төвд совин тэр ханчин совин гэж ламтан бол зарим арчуулгуудыг хийж өгчээсэн гэж. Тэгэхээр 8 дугаар богд бол Монголд ирээд монголчуудын донд өсөж төрөөс орчсон монголчуудын нийгмийн байдал, амьдрал, соёл ахуйтай маш бүрэн танилцсан юм байна. Тэр нь 8 дугаар богд бол бас нам зохиол бичгтээ ихэнх нь бас монголоор зохиогоод байсан. Саяхан одоо зүүн хүрээ ташаалын хэдийн лам Мягмарсарн гэж доктор ламтан 8 дугаар богд үзэн дам нутгийн сүмбэм одоо зарлиг зохиолыг бол монгол хэлээр бүрэн орчуулж нэр хэвлэлээ л. Тэгээд тэр орчуулгынхаа ихэн дээр хэлсэн байна. 8 дугаар үзэн дам нутгийн зохиол бүтээл бол зарим нь бол монгол хэлээр орчуулдаг. Монгол хэлээр ихэж зохиогоод дараа нь төвдөлтөөр орчуулсан зүйлүүд бас их байна шүү гэж. Тэгэхээр тэр юу хэлж байгаа гэхээр ер нь бол манай 8 дугаар богд бол ер нь за бага наснда төвдөд төрсөн боловч ерөөсөн монгол орчин ахуйд өсөөд ийм өөр онцлогтой монголын хэл соёл ёс заншлыг маш сайн мэддэг ийм одоо болж өсөж хүмүүжиж. Тэгэж өсөж хүмүүжүүлэхийн тулд ч гэсэндээ хажуугаар нь одоо байсан тэр богдын одоо зөвлөх багш нар дэрэгдэн ясан одоо лам нар маш их одоо ийм тустай үүргүүдийг гүйцэтгэсэн байна л да. Дээр нь богд гэгийн тус монгол очиг заасан монгол лам гэж байдаг. Тэ Шанзав бодон дөржиг бол тэр Жамбал Дандургай бол богдын монгол очгийн багш, монгол хэл заасан багш нь гэж бас үзсэн байдаг. Тэр мэтэр бол ер нь Монголын хотод төвлөгөөдүүд ер нь богд үзэн дам хотод нарт монгол ирэхээр нь монгол хэл заадаг, монгол хэл сургадаг. Дээр нь шинийн нэгний өглөө Монголын гал голомтонд мөргөлнө гэж шинийн нэгний өглөө богдын одоо хүрээний богдын ордны хажуу талд богдын баруун өргөө гэж Автасаа хааны өргөнд шинийн нэгэн тийм ёслол болдог байсан байна. Тэгэхээр тэр бас их онцлог тийм сонин ёслол байгаад байдаг. Ер нь давхар тийм Монголын онцлогтой юм сонин зүйлүүд их байж л дээ. Тэгээд богд үзэн дам нутагт ингэж багасаа ийм монгол хэлэнд маш сайн болж дээр нь одоо монгол найз нөхдүүдтэй болж тийм их одоо ингэж өссөн бас нэг сонин баримт бол архитектурын баримт байдаг. Богд үзэн дам нутгийн багш нь нэг ийм захидлжсэн байдаг. Энэ үзэн дам нутагт хүрээний лам нартай нийлээд тэгээд одоо богдын ордонд зарим үед одоо соохгүй гарч яваад тэр найз нөхдийнхөө гэр мэрийг хүртэл бараад гэр мэрийн дулаалцаад ингэж байж байна. Ингэж болохгүй гэж. Тэгэхээр богд бол тэгэхээр тэр бол одоо богд үзэн дам нутаг бас энэ шүү. Багасаа тэр нөгөө энэ хүрээнд байсан найз лам нарын хараа очиж бараалахад очиж очоод тэгээд гэр мэрийн дулаалцдаг хамт ингэж хонд монждаг энэ монгол ахуйтай маш их юм дотн багаас их монгол ахуйтайсэн байна. Тэгээ ингээд богд үзэн дам нутаг Монгол ийм ахуйд их ойрхон байсан учраас монголчууд нь тухайн юм эрмэзэл хүсэл юу байсан
бэ гэдгийг бол их бага наснаасаа их ойлгож тухайн үеийн Монголын нийгмийн байдлыг ийм өндөр хэмжээнд ойлгосон учраас холбогдож үзсэн зам нутагт илүү их юм нөгөө тусгай тогтнох 11 оны монголчуудын чин хүсэл бол ерөөсөө тусгай тогтнох хүсэж байгаа юм байна гэдгээр багаасаа ингэж мэдэрч өссөн юм уу гэж амтрын харахаар бол мэддэг. Ингээд богж үзсэн зам нутагтын тэр нам эрдэнэ зургасан тэр Балдан чемпл тэгээд дээр нь тэр ари бүрэлгөө хайдуу данзан чажин юм гэдэг ламтангууд бол Монголд байх үедээ бас нэлээд их ном зохиол бичсэн байдаг. Тэгээд тэр ари бүрэлгөө хайдуу данзан гэх нэг бас нэг сонин ном байдаг. Ер нь богд нарын багш нарын номууд төгдөд мэдэгдээгүй байдаг шүү. Сонин шүү. Яг тэгэхээр энд байж байгаа ном зам бичиж агаад энд одоо юугаар судраар одоо модон мараар хэвлэгдэж тарахад тэгээд төгдөд очиж мэдэгдээгүй тийм ном зохиолууд илбэг байдаг. Тэгээд ари бүрэлгөөгийн зохиосон F4 амтны намтар гэж ном байдаг. F4 амтны намтар гэж. Тэгэхээр тэр бол ари бүрэлгөө бол богдын хүрээний одоо тухайн ламнар нарын хол голлох багш. Дээр нь одоо Живсэн зам нутагтын багш учраас бол ер нь бас Живсэн зам нутагтад даар дамжуулж Монголд тэр тухайн ламнарт бол их ийм юу өгөх, зөвлөгөө өгөх, дагаж мөрдөх сургаал өгөх тэр гол номлолуудыг бас хэд хэдэн номоо бичсэний дотор бол тэр F4 амтны намтар гэдэг ном сонин ном байдаг. Тэн дотор бол Гиндэн төмбийн дэва гэдэж. Одоо хуургуудын аймаг их эв түнжинтэй бай. Хуургуудын одоо холом хуургууд хоорондоо бол эв түнжинтэй байх юм бол маш чухал гэж ингэж голж ингэж сургаад байсан. Энэ нь ч гэсэндээ цаана дараагийн одоо энэ 1911 оны дээрх том үйл явдал болох. Тэгээр нь одоо энэ хошуу нутгад болсон олон зүйлүүдийн болоход бол эдгээр өгөөдөөс нь богд нарын тэр лүндэн сургаал багш нарын өгөөдөөс юм бол маш их хэрэг болсон байдаг. Тэгээд мөн богдын багш хинэ тэр Балдан гочин чемпл гэсэндээ бас Монголд байхдаа зохиосон хэд хэдэн номоо биднэрт олдсон шүү дээ. Ер нь бол эдгээрийг яагаад ярьж байгаа нөхөр судалгаанд ийм мэдэгдээгүй зүйлүүдс байгаад байгаа юм. Богдын багш нар гэж юм байсан. Тэд нэр ямар одоо ном зааж ирсэн, яаж сургаж хүмүүжүүлж тийм эрдэмтэн ламнарын одоо ачаар тэр Живсэн зам нутагтнаар ер нь Монголын хувьлгаад тэр багш нар их сайжирсан өндөр онлын мэдээлэлтэй болдог. Тэгэхээр манай богд Живсэн зам нутагтаа багасан сургасан тэр багш нар нь бол ийм одоо сайхан ламнар байж л да. Та нар санаж байгаа сануул энэ Чожин ламын сумд нэг Чожин ламын сумд оронгууд хамгийн дээдлийн ширээн дээр нэг хоёр лам байдаг шүү дээ. Өөдөөс хараад зүүн талынх нь хамгийн ихэнд нь Балдан чемплийн одоо занданшуулсан одоо шуумал дүр. Нөгөө талд нь баруун талын ихэнд нь бол газар тэр лусан хайдуу чожин гэж тэр Чожин ламын сумын одоо эзэн лам болсон 8 дуруугийн төрсөн дуугийн бас нэг юм зандаа шуумалаар бүтээсэн хоёр дүр байгаа. Тэгэхээр тэр баруун талд нь байгаа зүүн талд нь байгаа тэр бол манай 8 дуруугийн одоо багш Балдан чемпл гэдэг тэр ламыг одоо шуумалаар бүтээгээд тэнд нь зааж дахиж хатгалж одоо хүртэл байгаа. Тэр лам байхгүй. Тэр бол 8 дугаар богдыг одоо гол ном эрдэнэ сургасан. Дээр нь манай богдын хүрээний одоо хам ном хааны 34 жил ашигласан ийм одоо лам байгаа юм. За хоёр дугаар тэр гол багш нь тэр Чожин ламын сүм дээр бол ер нь богд нарын хоёр багшийн хоёулынхын зандаж залсан тийм шүтэн дүр байсан юм байна. Тэгээд 1900 оны ихэн үед бол Чожин ламын сүм бол галд дөртөө шатсан. Тэгээ галд хайлаа шатхад бол тэр богдын хоёр багшийн дээр зандашуулжсан дөрөв бүгд галд хайлцсан байна. Одоо байгаа тэр Чожин ламын сүмд байгаа тэр Балдан гочин чемплийн одоо тэр шумал дүр бол хуучин богдын цагаан ордон буюу одоо бидний нэр заншснаар богдын ногоон ордон одоо энэ богд хааны ордон музей шүү дээ. Тэрнээс баруун тишээ яваад хуучин 1-р цахилгаан станц гэж байсны яг чанга урт талд нь бол хуучин богдын нэг ордон байж. Тэрийг бол богдын цагаан ордон гэж нэрлэж ардхан бол их цагаан шатай болохоор нэрнээ цагаан ордон гэж ингэж нэрлсэн. Тэр богдын ордны нэрийг нь бол Гунгаад ижидлэн гэдэг нэртэй ийм одоо сүм байж богд. Ер нь бол богд Живсэн зам нутагт нарт 8 дугаар богдоос өмнөхүйн богд Живсэн зам нутагт нарт барьсан ер нь ордон бол нийтдээ 4 ордон байсан нь биднэрт одоогоор мэдэгдэж байна. Нэгдүгээрт нь бол одоогийн Монгол Улсын их сургууль тэрний хойгоор одоо хуучин хүсний дөрвдүгээр дэлгүүр байгаагийн тэнд бол богдын шар ордон гэж Дэчин галуу гүндгийн павер буюу энэ нэг шар ордон гэдэг нэртэй энэ ордон байж. Хоёрдугаар ордон нь бол тэр гунга. Хоёрдугаар ордон нь бол Гунгаад ижидлэн сүм гэж тэр богдын цагаан ордон гэж. Тэр бол одоо тэр сая миний хэлдэг тэр 1-р цахилгаан станцын өмнөхөн одоо бол зөвхөн хоосон тойр ийм хата газар байгаа.
Тэгээ ер нь өвгөн ламнаар бас ярьж байсан. Ер нь Монгол төрийн ордон тэгээ дээр нь тэр анхны цахилгаан станцыг барихад бол хоёр газрыг бол хоёр богдын ордон байсан газарт ойрхон барьсан гэж ийм аман яриануд их байдаг. Ямар учиртай гэхээр зэрэг богдын одоо энэ манай одоогийн засгийн газрын ордон байгаагийн хойхон талд богдын бол шар ордон гэдэг ордон байсан. Урд нь одоо тэр нэгдүгээр цахилгаан станц бол Монголын гал голомт бадарсан газар болж байгаа учраас богдын цагаан ордонтой ойрхон одоо барьжээ гэж одоо өвгөн ламнаар ярьдаг байсан. Тэгэхээр тэр бол одоо ингээ яг судлаад үзэхээр яг тэр төвхөн газруудтай бол яг л таачууд нь ингээ байдаг. Тэгэхээр тэр гонгод ижлэн сүмийг бол цагаан ордон гэдэг байж. Энэ бол хоёр дахь ордон. За гурав дахь ордон бол одоо хайстай ордон гэж нэрлэдэг, хайстай лавран гэж нэрлэгддэг. Тэр бол хайстай лавран гэдэг бол одоогийн оргил аршин судлалын төвөөс зүүн тишээ одоо намын дэд сургууль гэдгийн баруун урт талд одоо хайстай лавран гэж ийм богдын ордон бас нэг ордон байж. Энэ бол хайстай лавран гэдэг дээр бас 2 янзын ийм одоо яриа байдаг. Нэгдүгээрт нь бол энэ хайстай лавран гэдэг бол 4-р богдын үед Чингэлтэй явууланд одоо хайстай одоо хайластай гэж ярьдаг шүү дээ тийм ээ. Долоон бол хайластай гэж ярьдаг. Тэнд 4-р богдын нэг зуны ийм одоо нэг юм жижиг ийм нүүдлийн өргөө байсан. Тэрийг тэнд байсан өргөө нүүлгэн шилжүүлж ирээд урд барьсныг нь бол хайстай лавран гэж нэрлэдэг байгаа гэж гэсэн ийм бас тэмдэглэл байдаг. Тэгэхээр энэ бол бас аргууч биш байж магадгүй. Яг тэгэхээр зэрэг бусад ордууд бол бүгдээрээ чинь одоо шар ордон ч гэдэг юм уу, цагаан ордон ч гэдэг юм уу, ногоон ордон гэдэг нэртэй байхад тэр бол хайстай лавран гэсэн нэртэй тийм байгаад байна. Тэгээд тэр газрынхаа нэрээр ч гэсэн байгаад байсан гэж магадгүй. За энэ 4-р ордон бол одоо бидний очдог богдын одоо ордон музей буюу тэр богдын ногоон ордон гэж нэрлэгддэг тийм ээ. Богд хааны өвлийн ордон бол энэ. Тэгээд эдгээр ордод дөрвөн одоо ийм мэдгэж байгаагаар бол одоо ийм дөрвөн ордон байгаа. Тэгэхээр энээс урд бол богд юусандаа мутагтнарт бол ер нь бол орднор бол байсан. Ер нь богдын хүрээ байсан газар болгонд бол богд юусандаа мутагтны одоо орд өргөө лавран гэж байдаг. Ламын одоо оршин суудаг газар. Тэгээд тэндээ намаа үздэг багш нартайгаа хичээл намаа хийдэг. Тэгээд дээр нь сүсгтэн одоо мөргөлчтэй бол авч хүлээж мөргөл айлтгал авдаг ийм бол байж л дээ. Ер нь бол энэ дөрвөн орд ягаад ийм сорин одоогийн Улаанбаатар хотод яг сорин байж байгаа гэхээр зэрэг ер нь бол 1778 оноос хойш бол одоогийн энэ Сэрүүн Сэлбийн дэнж гэж тий одоо хатан туулын хормой Сэрүүн Сэлбийн дэнж гэдэг газарт одоогийн одоо энэ богдын хүрээ бол нэлээд сууршиж байгаад өнөө хүртэл бол эндээс хөдөлсөн өнөөсөнгөө байлаа шүү дээ. Тэгэхээр тэр суурин байгаад ирсэн учраас бол богдын орд нь бол ээлж дараалан байгуулагдаад ялангуяа 4, 5, 6, 7 дугаар богдуудын үед яг энэ шар ордон, богдын шар ордон тэгээд тэр гунгад ижлэн сүмүүд бол байгуулагдсан байж. Тэгээд 5, 6, 7, 8 дугаар богдын үед бол энэ богдын ногоон ордон нэмэгдээд ингээд ийм дөрвөн ордонтой юм байсан юм байна. За энэ дөрвөн ордон бол бас дотроо бүгд онцлогтой. Эдгээр ордон дотор хордог хорол намууд бүгд өөр юм бас зориулттай. Тэр ордон дотроосоо бол богдын хамгийн их одоо эрхэмлдэг ордон нь бол тэр шар ордон буюу Төчин галав гэдэг нэртэй тэр ордон бол ордон байдаг. Яагаад тэрийг онцолж байгаа нөхөр зэрэг 1911 онд богд юуцандаа мутагтыг бол 42 өдөртөө энэ Монгол улсын эзэн хаанаар залхад Төчин гол шар ордонд бол гол ёслолыг хийсэн байдаг. Төрийн ордон бол ёслож гол хийсэн байдаг. Гунгад ижлэн сүм болоод тэр шарь бэлжээлэн буюу одоогийн бидний тэр богданы ордон музей гэд нэрлэдэг байгаа бол шарь бэлжээлэн гэдэг сүм. Тэр сүмд бол ерөнхийдөө богд сүмд мат өвгөлтэй голцоо байдаг юм одоо байж. Тэгээ хайстай лавран гэдэг бол сүүл ихэнх үед богд сүмд мат хаяа морилдог. Гэвч тэнд бол хоёр янзын зорилттой газар байсан гэдэг. Нэгд нь бол богд сүмд маттын багш Янзан хаан тэргүүтээ багш нар нь хайстай лавранд голцоо байрладаг. Хоёрдугаар хайстай лавран бас ямар газар байсан бэ гэхээр богд зүсэнд мутагдсан нэг өргөмөл хүүхдүүд тэднийг асардаг. Тэднийг одоо тэнд өсгөж хүмүүжүүлдэг тийм одоо хайстай лавран газар бас байж. Тэгээд одоогийн оргил аршин сүлийн тэнд ордон биш. Ондод Наруулангаа гэж цэцэрлэгдэг. Тэгэхээр 8 дугаар богдод бас тийм нэг юм цэцэрлэгт хүрээлэн маягтай газар байж. Тэр бол яг оргил аршин сүлийн байгаа хэсгийн өмнөхөн талд богдын өөрийнх нь нөгөө олон янз янзын амьтанд ижээдэг янз бүрийн гадна дотноос өмнө гаднаас ирсэн бэлгэсэлтэнд ирсэн янз бүрийн одоо бас амьтдыг шовоо муу ижээдэг тийм газрыг бол бас богд байсан. Ийм одоо байж тэ богд зүсэнд мутын одоо бага нас ингэж өнгөрч. Ингээд богд зүсэнд мутагт бага наснаас эхлээд энэ богдын одоо хүрээний одоо гол нам нарын сургалтыг одоо
сайжруулах. Ер нь энэ манай богд зөндөө мутгтны хүрээ ер нь ингээ түүхийг харах юм бол 4 5 дугаар богдын үеэс бол богд зөндөө мутгтны хүрээ бол үнэхээр одоо номын мэрэгдийн орон болсон байдаг. Энэ нь яаж яах вэ? Богд зөндөө мутгт нар бол лам нарынхаа сургалтыг голж анхаарад ер нь тэр дотор одоо энэ лам нарын сургалт хичээлтийг ер нь яаж анхаарах вэ? Тэр лөө маш их анхаардаг байсан. Тийм учраас 4 дугаар богдын үед гунгаа чийлэн татсан. Дээр дашин бэл авсан гунгаа чийлэн татсан тэргүүтээ хоёр татсан. Тэгээд энэ гол ном үзэх газруудаа бол одоогийн зүүн хүрээ байгаа Монгол Улсын их сургууль байгаа тий. Багшийн тэр хавьяас нүүлгээд одоогийн гандан гислийн хэдийн байгаа дэнж дээр бол гол сургалтуудаа авчихсан. Тэгээд тэндээ бол ерөөсө дөрвөн талдаа одоо цагдаатай тэгээд лам нарын одоо маш дэглэм чанга тэнд дөрвөн одоо болонд байгаа цагдаа нар нь бол тэнд байгаа лам нартай уулзахын тулд заавал мэдэгдэж ирдэг. Тэгээд лам нарын байранд эдийн гаднаас хүн ордоггүй зөвхөн лам нар тэндээ намаа үзэж ингэж байдаг. Ийм одоо бодсон байдаг. Тэгэхээр энэ 4-р богдын үед ингэж хүрээний дэглэм чангараад тэгээд 5-р богдын үед бол ер нь Монголын алдартай мэрэгд ер нь их гарсан шүү дээ. Тухайн үед бол 5-р богдын одоо үед хүрээний хам ном хаан байсан. Ялангуяа жидрийн хам ном хаан Агуун хайдуу. Тэгээд тэр хүний одоо шав балдан царж тэгээд Авгаан цэрэн тэргүүтээ Авгаан дорж гэл ингээл ерөөсө нэг алдартай 5 Авгаан гэдэг босод нь бол бүгд одоо энэ богдцонд мутгтуудын хүрээний ялангуяа энэ Дашчимэл гунгаа чайлан гэсэн Эрдэнэ номын газруудаас бүгд гарсан. Ингэж одоо лам нар одоо тухайн үед бол энэ богдцонд мутгт бол ер нь энэ шашин номон ханхаарж ингэж ирсэн. Тэгээ үүний мөн нэгэн адилаар бол манай 8 дугаар богдцонд мутгт маань бас энэ хоёр том гүн хааны сургалт дээр нэмж ядгай шинжилэн татсан тийм ээ. Ядгай шинжилэн татсан гэдэг том татсан бол бас ингэж гаргаж ирсэн. Тэгээ энэ санаас учиртай байсан. Ер нь богднарын энэ хийдэг үйлс богднарын одоо ямар нэгэн одоо хийх гэж байгаа ажил нь бол цаанаа дандаа нэг их одоо алсыг харсан дээр нь бас их зөм бэлэгтэй маш тийм их юутай байдаг. Их утга учиртай зүйлүүдийг дандаа хийдэг л дээ. Ер нь жишээ нь 2 дугаар богд өндөргийн бол анх хүрээгээ байгуулчаад 2 дугаар богд бол хамгийн хоёр чухал татсан анх байгуулсан байна. Нэг нь бол гүн хаан судлах Дашчимэл татсан, нэг нь өжид татсан байгуулсан. Тэгэнгүүт 3 дугаар богд болохоор 3 дугаар богдын үеэс тохоо зэрэг одоо хүрээний Владимирын зэрэг судлах татсан гоо 4 дугаар богдын үеэс тэр дөнхөр татсан гоо тэгээд дээр нь гунгаа шалан татсан ингээл гүн хааны сургалтуудыг нэмээд ингээл ерөөс өргөжөөд яваад байсан. Тэгээд дээр нь тарин ном судлах сургуулиудыг нэмж сайжруулад тэгээд бол 8 дугаар богдын үед бол бас шинээр одоо хэд хэдэн одоо шашин намд хийсэн ажлууд гол ажлууд нь бол нэгдүгээр тэр ядгай шинжилэн татсан бол байгуулсан. Ядгай шинжилэн гэж гүн хаан судлах ийм сургууль байгуулсан. Ингээд ерөнхийдөө Монгол бол ер нь Монголын одоо энэ гүн хаан судлалын гол суурь бол ер нь эртний энтхийн налан нарын мандааны үздэг номуудыг одоо гол үздэг шүү дээ. Хүмүүс ер нь асуудаг ер нь энэ бурхны шашны одоо энэ монголчуудын үздэг ном бол төвдийн буддизмыг судлаад байна уу гэж асуудаг. Ер нь төдийн ламын шишин юм уу гэж ингэж их асуудаг. Тийм үү? Тэгэж боддог ч хүмүүс их бай. Яг үнэндээ судлах юм бол бидний одоо үзэж байгаа ялангуяа одоо энэ манай нанддарч гарч байгаа бол энэ дээр бас тодорхой ярих бах. Ер нь бол энэ гүн хааны 5 ном тавуулаа эднэрийг 5 гол 5 модны ном үздэг. Эдгээр цаанаа тулсаар байгаа дандаа эртний энтхийн одоо бандита нарын ном тулдаг. Эртний энтхийн бандита нарын номон дээр төвдийн эрдэнэтийн хийсэн тайлбаруудыг үзэж судлаад налан нарын бандита нэр одоо бандита нарын номуудыг үздэг. Тэгэхээр Монголын буддизм гэдэг бол явж явсаар байгаад ирэхэд хааш хаан толгой гэхээр эртний энтхийн тэр налан нарын их сургуулийн одоо тэр алдартай одоо бандита нарын номонд одоо толж сойролдог. Тийм ч учраас ер нь дээр нь жагрын бандита нарын ном, дээр нь төвдийн бандита нарын ном, дээр нь бас дангаар нь энэ хоёр зөвхөн энэ хоёр улсын бандита нарын ном биш. Дээр нь Монголын том эрдэнэтийн сэхэдэн лам нар бас Монголын бандита нар ч гэсэнтэй тухайн үе одоо энэ том хоёр улсын том хийсэн бандита ном тайлбар хийж тийм ээ. Шинээр тайлбар хийж. Ингээд энэ эдгээр үздэг Монголын энэ гүн хааны сургалт, шашны сургалтын боловсролын одоо гол үндэс суурь нь бол энэ амин судалгаанд эндээ толоод байсан. Тэгэхээр жагрын бандита нарын тэр ном бол эртний налан нарын их сургууль гэдэг том одоо гүн сургууль. Өнөөдөр дэлхийд даяараа тэр сонирхон судалж байгаа тийм буддийн философи гүн хаан гэдэг энэ зүйлийн гол хамгийн суурь мэдлэгийг цогц мэдлэгийг өгдөг юм газар. Тэгэхээр жагрын бандита нарын ном гэдэг бол бурхан багшийн тэр таалал зарлагын л одоо ном байдаг. Тэгээ ийм бас учиртай шүү. Энэ дээр бас та хэд нь ялгас алгасынхаа ойлгоорой. Тэгэхээр хүмүүс заримдаа асуудаг л да. Ер нь та нар дандаа энэ төвдийн ламын шишин авсан юм шүү гэдэг юм уу? Ингэж ойлгодог. Энэ бол тийм биш шүү. Цаанаа ер нь их эртний энтхийн налан нарын их сургуулийн тэр бандита нарын зохиосон тэр одоо гүн хааны гол сургалтыг төвдөд чаваач хожижсэн гэдэг хамгийн анх энэ гүн хааны чаваач хожижсэн гэдэг юм аа. Тэр гүн хааны одоо сургалт
богдын одоо гарын авлага болгож суур үздэг одоо чойрын одоо мэтгэлцээний аргад оруулж өгсөн тэр номноос салбарлаад гарч ирсэн. Тэрэн дээр нь одоо энэ гэлгвагийн үе одоо энэ богцонхын тааллын шамнарын гаргаж ирсэн. Тэ ялангуяа энэ гүн ухааны мэтгэлцээний сургуулийг төвдөд байгуулахад манай 8 дугаар үзэсгэлэнтэн ботхтын дээд дүрийн гигэн тэр цорж баруун цорж Дашвалтан тийм Жамин цорж Дашвалтан гэж хүн манай 8 дугаар богдын нэлээд дээд дүрийн хувилгаан төвдөд баруун хийд гэдгийг байгуулж гүн ухаанаас мэтгэлцээний сургууль байгуулсан хүн нь бол манай 8 дугаар богдын дээд дүрийн хувилгаан байсан баруун хийд гэж байгуулсан. Тэр бол богд зонхын тааллын шамнарын нэг богд зонхын дэрэгдийн шамнарын дээр царж олон царжуудын нэг болсон царж Жамин царж Дашвалтан гэж одоо хүний хувилгаан байхгүй. Тийм ч учраас манай богд нар бол энэ манай богдын хүрээнд гарсан сургуультыг сургуул намдал гэдэг бол тэр эртний наландрын их сургуулийн бандитаны намыг дээр төвдийн одоо том эрдэмтэн мэргэд тайлбар хийсэн дээр сургалтын гарын авалга болгоод ингэж үздэг юм хослол ийм сургалт байсан шүү. Тийм болохоор энэ богд нар ч гэсэндээ таал нь бол ерөөсөө энэ таал бол тэр одоо эртний эдхийн бандитаны намыг голж үзэх гол сургуулиуд нь бол ерөөсөө бурхны шишний хамгийн амин сүнсэнд амин гол амин юм тэр гүн ухааны сургалттай байгаад байсан. Дээр нь тэр гүн ухааны сургалт мэдлэгээс дараа нь тусны төгсний дараагаар бол агсан төвчний мэдлэг авч байгаа нь тарны гүн ухааны юм судалж ирдэг. Ингээд энэ бол бурхны шишний одоо хоёр нүд гэж нэрлэгддэг. Тэгээ нэг нь гүн ухаан, нэг нь тарны гүн ухаан судалдаг. Энэ бол гол сургалтуудыг анхаарч ер нь бол богдын хүрээ болоод энэ Монголын бурхны шишний их тэрх сайхан дэлгэрч ирсэн нь бол энэ сургуулийн тогтолцоотой дээр нэг холбоотой. Энэ дээр нь анхаарч ирсэн богд нартай үеийн богд нартай бол асар их холбоотой явж ирсэн ийм одоо уламжлалтай газар. Тэгэхээр Монгол бол эртний одоо ер нь бол Монголыг одоо гадна татны эрдэмт ярьж байна шүү дээ. Наландрын уламжлалыг хадгалж байгаа газар гэж. Тэгээ энэ бол зүгээр нэг нэшээд байгаа нэшил биш юм. Ягаад наландрын тэр уламжлалыг хадгалаад байгаа газар гэж хэлэхээр эртний жагрын бандитаа нар эртний тэр наландрын том их сургуулийн үздэг гүн ухааны сургалт тэнд байсан том мэрэгдүүдийн зохиосон гүн ухааны сургалтын номуудыг дээр голж мэтгэлцээний явуулж голж тэрийг судалж ингэж явж байгаа учраас бол Монголыг тэгж хэлж байгаа маа. Энэ дээр бас тодорхойлох хийж байгаа нь ийм учиртай шүү. Энэ бол Монголыг утгаараа зүгээр нэг манжийн үед л Монголыг урхан шинтэй болсон. Тийм учраас ингэж одоо тайлбарлаад байдаг. Энэ бол их буруу ойлголт шүү. Ер нь бол Монгол бол манжаас хамаагүй эрт өмнө хөл урхан шинтэй байсан шүү дээ. Ер нь бол Чин улсын үед Монголд урхан шин дэлгэрсэн нь бол Монголын урхан шиний их нөгөө их хөгжил мандлын одоо гол үеийн тэнд болсон болохоос тэрнээс өмнө бол Монгол урхан шин бол урхан шинтэй байсан. Ийм учиртай. За ингээд 8 дугаар богд маань бол энэ гонгач хөлн идгаж хэмжил насан гэдгийг байгуулад тэгээд дээр нь богдын одоо эргэн тойронд тэр нөгөө энэ том сургалтуудыг дагаад энэ 12 татсан гол одоо сургалтаа явуулж байгаа. Богдын хүрээ бол гол 12 татсантай. Тэгээд тэр 12 татсан дээр нь шинээр орж ирж байгаа нь бол энэ идгаж хэмжил татсан гэж гүн ухааны сургалт нэг нэмэгдэж байгаа. За богдын бас нэг хийсэн усны гайхамшигтай зүйл бол өнөө хүртэл одоо төвд даяар ер нь одоо эрдэмтэн ламнаас ярьж байсан зүйл бол төмөн гэлэнгийн одоо хайлан гэж энэ зүйлийг хийсэн. Одоо хайлан хорох гэж одоо ламнар одоо 45 хоног одоо их одоо гэлэн гэж таваргуу цуглараад сайхан одоо тэр бурхны одоо ам тангарахтай тэр зарлиг сургаал номуудыг хорж тусгайлан одоо юм уншдаг юм хайлангийн хорол бий. Энийг одоо зуны оршил гэдэг энэ хорлыг бол 10,000 хувраг цогцолж одоо хорсон. Энийг бол 3 жил дарааж одоо богд хийлгсэн. Хөдөө орон нутгуудад байгаа, энэ тэнд байгаа гэлэн гिचэл сахалтай хүн болгоныг одоо энэ хорлд явуул гэж бол богдгийн зарлиг дандаа явуулаад бичиг явуулаад тэрнийхэн дагуу бол одоо ингээд 1906 7 8 9 оны үед дараалж 3 жил одоо төмөн гэлэнгийн хайлан гэж хэлсэн. Тэгэхээр энийг бол дараа нь хожмын үеийн одоо үгэн тамнаар ярихтаа бол ер нь бол энэ нийтийн буян дөрөйтх нийтийн буян одоо сайжрах гэж ийм зүйл байдаг л да. Нийтийн буян дөрөйтх гэж. Тэгэхээр энэ богд зүсэндээ бутгтын тэр гол цаад энэ олон төмөн гэлэнгийн хуургуудаар ингэж хайлан хуруулаад тэгээ дээр нь тэр шашин номын сүм хийдэ сайхан бариулаад байгаа нь бол Монгол нийтээр нь бол их буян хураалгаж тийм ээ. Их сайхан юм нийтийн буян энэ бол зузаатах ийм одоо гол чухал байсан. Энэ нь бол 11 он болоод дараа нь энэ их буяныхаа хүчинд бол би бол содогттой болоход хэрэг болсныг ингэж боддог.
ингээд богд усандаа мутагт маань энэ Түмэн гэлэнгийн хайлан 3 удаа хийлгээд дээр нь 8 дугаар богд усандаа мутагтын үед бас нэг их хийгдсэн сайхан ажил бол хүрээ барын ганжуур гэдэг ном гарсан. Хүрээ барын ганжуур. Энэ ганжуур содрыг бол одоо хэвлж одоо ер нь газрын одоо хэвлэлийн ном байдаг л да. Одоо тас урын ганжуур, нартан хийдийн ганжуур, уг бол одоо цалаа гэж хийдийн ганжуур гэдэг юм уу. Тооён газар Бээжин барын ганжуур гэдэг юм уу. Тэгвэл 8 дугаар богдын одоо өмнөх үед бол хүрээ барын ганжуур гэж бол гараагүй байсан. Ингээд 8 дугаар богд Жусандаа мутагт маань бол өөрөө тэр бох одоо өглөөний эзэн болоод гололж одоо тэрэн дээр анхаарал тавьж тэгээд хүрээ барын ганжуурыг маш модаггүй их хийсэн. Нартан барын ганжуураас их авч одоо хүрээнд бол ганжуур их судаар одоо хэвлсэн. Мөн болол Данжуур гэж бурхан багшийн айлдсан тэр ганжуур бол бурхан багшийн одоо айлдсан амангийн айлдсан зарлагын одоо зарлагын одоо цомрлог. Энэ ганжуурын дээр бол жагарын бандитаа нар эртний энтхийн бандитаа нар тайлбар хийснийг нь бол Данжуур буюу шаштрын одоо цомрлог гэж нэрлэгддэг шүү дээ Монгол хэлээр бол. Тэгэхээр энэ Данжуурыг бол хүрээ барын Данжуур хэвлэхээр болоод бэлдээд нэлийн одоо хэд хэдэн барууд нь гарч ирсэн боловч тухайн үеийн Монголын төрийн нийгмийн байдлаас болоод бүрэн гарч чадаагүй гэдэг. Дээр нь бол Жусандаа мутагтын бас нэг сайхан хийсэн зүйлүүд бол их том бурхан штэнүүд бол их одоо бүтээсэн байдаг. Ер нь тэр Ядгай Чинслийн нацаг барихын өмнөх жил нь бол 1910 барихаас өмнөх жил нь бол богд 3 том бурхан бүтээсэн гэдэг. Энэ их учиртай юм байгаамаа нэг том бурхан багш өндөргийн тэгээ богд зонхоогоор том дөр бүтээчихэд залаад байгаад байсан. Тэгээ энэ 3 бол их учиртай шүү. Хожим нь одоо энэ төсөртөнд гарна гэж ингэж айлтгаад байсан. Тэрийг бол тухайн шимнэр нь бол багшийнхаа зарлаад байгаа нөгөө богдын савингууд тий одоо хүн хам ном хаад бол үүргэнд аваад тэр бурхнуудын бүтээчээд ингээ байгаад байна. Яг бүтээгээд дууссан гол бол бурхан багш залаад Түмэн гэлэнгийн хайлан хийсэн. Тэгээ тэр 3 бурхнаа бүтээ залтаа осчаа дараа нь бол Түмэн гэлэнгийн хайлан хийсэн тэр газартаа бол Ядгаан Чинсэл ингээ татсангаа байх болсон. Тэгээ тэр 3 бурхан бол их юм тэр Ядгаан Чинсэл гол шүтэн болж ингээ орсон гэдэг. Тэгэхээр хулгайн хөтгөхний одоо ямар нэгэн одоо үйлс захингуу гэдэг бол тухайн үед ямар нэгэн одоо ямар юу болохын тухайд бүтээж байгааг мэдэхгүй болж алстаа дандаа учиршилтгай мэдтэй ийм одоо зөвлөд байгаад гэдэг юм байлаа шүү. За та нэг. За. Ингээд 8 дугаар Жусандаа мутагт маань бол бас Дөнхрийн лойлон гэж томоохон бас лойлон болгосон. Одоо энэ бол Төслөх урлагийн музейд бий. Дөнхрийн одоо хот мандал бурхны одоо хот мандал бурхныг одоо босгож биетээр босгосон. Тэгэхээр одоо зургаар босгох, элсэн манд хот мандлаар босгох, одоо биетээр босгох гэж ер нь бол хот мандлыг босгох гэж хийдэд ангилдаг. Тэгэхээр зургаар босгох гэдэг бол зургаар бүтээх. Одоо элсээр бол гэдгийг нь алдуулсан буюу одоо энэ өнгөт одоо зургаар ингэ бүтээдэг хот мандлуудыг. Тэгвэл манай 8 дугаар богд маань бол тэр одоо биетээр одоо харагдахыц босгох тийм одоо дандаа Дөнхөр одоо орд мандлыг бол маш сайхан бүтээсэн. Тэр нь бол одоо хүртэл бий. Та Төслөх урлагийн музейд харах юм бол их томоо маш том хот мандал 2 давхарт нь одоо байдаг. Тэгэхээр энэ материал 8 дугаар богд маань бол шашин номд бол их одоо тустай юм бол одоо хийж. Дээр нь бас нэг судалгаан дараагүй бас нэг шинэ зүйл бол 8 дугаар богд Жусандаа мутагт бол энэ Монголын хүрээ цам гэдэг энэ цамыг дэглэх, цамын одоо хувцсуудыг сэргээх, цамын одоо урлагийг бас шинээр одоо ингэж гаргахад бол маш их одоо ач холбогдол өгсөн байдаг. Монгол Улсын номын санд нэг юм ном байдаг. 4, 7, 8 дугаар богдуудын зохиол үйлсийн тэмдэглэл гэж ном бий. Тэр дотор болохоор зэрэг энэ 4 дугаар богд болоод 7 дугаар богд, 8 дугаар богдод цамыг хэрхэн одоо анхаарч тэрнээр одоо ямар зүйлүүд хийсэн бэ гэдэг тэмдэглэж авсан юм тусгай тэмдэглэл. Энэ жил одоо бид нэр тэрийг монголч гэсэн буулгаад шинээр ном болж гаргаж байна л да. Тэгэхээр энэ бол судалгаанд ороогүй зүйл учраас энэ дээр бас ярих зүйтэй баг. Тэгэхээр ер нь бол Монголд бол 4-р богд Жусандаа мутагтын үед бол цам анх гарсан. 1811 оны хонин жил анх одоо цам гарсан. Тэгэхээр цам гэдэг бол бас ямар очтой байх хэрэг ер нь цам гэдэг бол харьяах, бүжиглэх гэсэн одоо утгатай үг л дээ. Гэвч зүгээр нэг тийм бүжгэлдэг зүйл биш. Энэ бол одоо ламнар бол одоо дотор талдаа одоо тарны ясны бяцхан доршоод тэгээд дээр нь тэр одоо бурхныхаа яг одоо амгийг үүсгээд тэгээд тэр үүднээсээ бол тэр бурхтуудын одоо хөдлөлөөр хөдөлж тэгээд тэр нэг амьтны тусыг хийдэг. Амьтны тусыг хийхдээ бол 4 янзын одоо үүлээс амьтны тусыг хийдэг шүү дээ тийм ээ. Амарлангуу, дэлгэрэнгүй тэгээд дээр нь эрхэнтэй харах хатуу үлийн үүднээс гэсэн 4 хувааж байгаа. Тэгээд цам бол хатун үлийн үүднээс бол амьтны туслах амьтны тусыг одоо хийх ийм одоо үйл зан үйлд ордог. Ийм одоо
сайсан одоо юм одоо уншлага ном шүү дээ. Энэ бол 4-р богдын үед бол анх үүсч. Ингээд 4-р богдын үед анх үүсээд тэгээд 4-р богдын үед энэ цам хүрээнд анх цам гараад 1811 оноос 1937 он хүртэл нийтдээ нэг 100 гаруй удаа цам гарсан байдаг. Тэгээд энэ цам одоо анх үүсэж байгаа үед 4-р богд ингэж анх цам гаргаад тэгээд дээр нь 5-р богдын үед хүрээний хаман Нумаа хаан байсан. Агуун хайд өгөөж одоо Нумаа хаан бол түрүүн би ярьж ирсэн тэр нэг Эрдэнэтэн лам байсан гэж. Хүрээний одоо 12 дугаар хаман Нумаа хаан байсан. Тэр ламтан бол тэр цамын тухай, Монгол цамын тухай бүр тусгаал ном хийсэн. Одоо цамыг одоо хэрхэн хийх вэ? Цамд гардаг босоод бясалгал яаж анхаарах вэ? Дээр нь бясалгалч тэр цамд гарч байгаа хүний хориглох зүйлүүд юу байх вэ? Тэгээд цам гэдэг бол маш одоо хатууд ихтэй. Тэгээд дээр нь цамд гарч байгаа босоод маш анхаарах, одоо дээр нь бясалгалаа хийх, уншлагалаа бүх тийм зааврын номыг одоо тэр жадрын хамлам агуун хайдаг гэж хийгээд тэгээд энэ одоо гормыг бол монголчууд бол одоо хүртэл бол яг цамынхаа гол дөвдсөн гарын авлага болгож ингэж шиг. Ингээд 4-р богдын үед ингээд үүссэн 5-р богдын үед энэ нөгөө улам төгөлдөрчөөд гарсан цам маань ер нь бол Монголд нийтдээ цамд нэг хүрээ цам бол 108 орчим одоо хүмүүс ерөнхийдөө орж гардаг. Ерөнхийдөө 78 нэг 80 орчим хүмүүс бол гол яг үйл явдлыг оролцдог. Тэгээд дээр нь маш олон хүний бүрэлдэхүүнтэй гарч байгаа шээ цамд. Ингээд энэ цам ингээд 4-р богдын гараад 5-р богдын улам төгөлж иржээд ингээд байхад 7-р богд зүсэндээ мотогт бас энэ цамд нэлээх оролцож байж. 7-р богд зүсэндээ мотогт тэгэхээр 12 дэх наслсан боловч цамд бол заавал биеэр очдог. Цамд их суудаг. Тэгээд дээр нь тэр нөгөө улсын намын сангаас олсон тэр тэмдэглэл төр юу байсан бэ гэхээр ер нь 7-р богд бол энэ цамд гарч байгаа лам нарыг дээд зэрэгээр юм хатуу байхыг одоо үүргэдэг байсан. Цамаас ямар нэгэн чөлөө авахгүйгээр явж болохгүй. Цамд гарч байгаа лам нар бүгд хон хочроо бүгд нийлүүлэх ёстой. Цамд гарч байгаа лам нар бол гисгүүгээс чөлөө авахгүйгээр ерөөсөө гарч болохгүй. Дээр нь богд хүртэл өөрөө цамд сууж агаад одоо тэр цам гарч явах үед богд өөрөө одоо гүнзэг цаваа зоглоход гарахтаа хүртэл чөлөө авч гардаг байсан. Одоо ийм нарийн бодигтэй байсан. Тэгээ энийг бол тэмдэглэж өгсөн тэмдэглэл Монгол тэмдэглэл одоо улсын намын сангаас энэ жил болоод бид нар тэрийг одоо ном болж гарч байна да. Энийний төгсгөл дээр энийг болоод хэн энэ номыг хэн хийсэн бэ гэхээр 8 дугаар богд хийсэн ном байгаа юм. Тэгээд 8 дугаар богд бол энэ цамыг тэмдэглэе бичих болсон учир шалтгаан бол олон учир шалтгаан байсан байлээ л да. Нэгдүгээр гол учир шалтгаан юу байсан бэ гэхээр 1900 оны их үед богдын шар ордон галд одоо хайлсан юм байна. Одоо богдын өөрийнх нь суужсан гол шар ордон богдын тэр Тичин галаг гэдэг татсан нь бол галж чадсан. Тэгээ энэ дотор бол Монголын төв соёлын холбоотой асар олон зүйл одоо ингэ галж чадсан байсан. Галд хайлсан байсан. Ингээд тэр дотор бол цамын одоо хамгийн гол тэр шанаг гол одоо дамжаажоо тэгээ балдан лам тэргүүтэй гол одоо багнууд нь бол бас галд хайлсан байж. Тэгээд 8 дугаар богд бол тэрийг бол их одоо энэ одоо галд ингэ хайлчлаа. Энэ бас яруу бэлгэс жоохон учирт яруу бэлгэс жоохон тааруу зүйл боллоо. Тийм болохоор энэ дээр бол анхаарах болохгүй гэд богд зүсэндээ ботгод өөрийн сангаас бүх хөрөнгийг гаргаад таад одоо Чойжин ламын сүмд орох юм бол Чойжин ламын сүмийн үүдэн дээр нэг шүрэн баг байдаг штэ. Жамсрангийн шүрэн баг одоо хосдгийн одоо хосгоо бүртгэгдсэн санаж байна. Чойжин ламын сүмд оронгууд том одоо нэг юм шүрэн баг байгаа. Тэр шүрэн баг тэргүүднийг бол 8 дугаар зүсэндээ ботгод өөрийн одоо сангаас мөнгөний гаргаад тэгээд богдын одоо дор удирдлагын дор нь болох зэрэг бол хүрээний одоо тэр цамын даамал байсан Фунцог осор гэж цамын даамал хүн тэр хүн одоо гол удирдаад тэр одоо орон хүн тэр цамын багуудыг бүгдийг хийж. Тэгээ тэр тухайн нарийн тэмдэглэсэн байгаа юм л да. Тэгээ тэр тэмдэглэлээс үзэхэд бол ер нь бол цамын одоо баг цамын багийг одоо зөвхөн үтсэн төдийгөөр л бид нар боёо хараад юм байна ер нь. Тэгээд тэр цамын багуудыг одоо хэрхэн хадгалж байх уу? Цамын багуудыг хадгалж байгаа газар жилийн байлан яаж өргөх үү? Цагийн байлан яаж өргөх үү? Үйлсвэрийн байлан дахлыг яаж өргөх үү гэдэг гарын авлагыг бол могч 8 дугаар үеийнхэн боддог. Маш нарийн хийж өгч. Тийм тэрийг бол бид л урд нь бол огт уншиж үзээгүй, судалгаанд мэдэгдээгүй юм зүйл байсан. Ингээд 8 дугаар богд бол тэр хуучин хүрээ цамыг бол сэргээхэд бол бас ингэж одоо оролцсон юм байна. Ингээд тэр богдын дэрэг богд бол энэ ер нь цамд гарахад цамыг хариуцдаг 5 хүн байдаг. Тэрийг бол цамын 5 даамал гэж нэрлэдэг. Энэ 5 даамлын одоо ахлагч тэр даамал нь бол Фунцог осор гэж одоо хүн байж. Тэгээ Фунцог осор даамал гэж тэр одоо хуучин хүрээний баримлчин тэгээ зураач ийм одоо уран хүн. Тэр уран хүнийг намтрыг судлаад үзсэн тэр хүн бол хуучин бол богдын одоо их шавийн Эрхмийн хотог гэдэг хотгийн хүн байж. Тэр Эрхмийн хотог гэдэг газар бол одоогийн Төв аймгийн Сэргэлэн сумын хотгийн хавийг бол
Богдын шавийн нутаг Эрхэм хотод нэрлэгддэг. Тэгээ ийм газрын одоо хүн бол тэр Онцог Осор Даамал гэдэг хүн бол богдын дэргэд байгаад богд бол тэр цамын багуудыг одоо хийх үед яг өөрөө хамтдаа байгаад зарим одоо багийнхын зүйлүүдээр эсхүүр дээр нь хүртэл өөрөө хамт байгаад өөрийн богдын ордондоо хадгалдаг төвдийн бас асар нарийн энд хоргоо торгож байдаг юм байна. Өөр одоо зөвхөн тэр бурхны юмд хэрэглэгддэг бүр тийм үнэтэй сайтай торгоо гэж байдаг юм. Ховц хийдэггүй ямар нэгэн өөр зүйл хийдэггүй тийм нарийн энд торгоморгоо хүртэл гаргаж богдгийн өөрөө өгөөд тэгээд тэр Онцог Осор тэргүүтээ одоо гол хүрээний даамал цамын даамлуудыг яг дэргэдэн байлгаж агаад тэгээд ингэж хийсэн гэж бичсэн байна. Тэгэхээр ийм итэр бол одоо тэр Чожин ломын сум тэргүүтэнд байгаа та итэр хуучин одоо энэ хүрээний цамын баг тэргүүтнийг үзэх юм бол бид нар бол урд нь энийг бол богдсон дан багт тэргүүтэн бол голж хийсэн байна гэж ерөөсөө тэгж үзэж байгаагүй шүү дээ. Тэгэхээр ийм итийн одоо шинэ содон тэг өнөөдрийн одоо энэ богдын тухай цорын төрлөг дээр бол шинээр олон судлаач бол янз янз юм ярина. Тэгэхээр бид нар бас шинээр сонсоогүй юм уу? Судалгаанд шинээр орж иж байгаа зүйлүүдийг ярих нь бол бас гол чухал болов гэж та ингэж бодож ярьж байгаа шүү. За тааж байгаа хэрэг. За. Дуулаарч болно да. Энэ талд ба. За. Би таачтай. За манай одоо номын гэрийн эрдэмтэн нарийн бичиг тийм ээ манай ханданд ашиглаа хийдэг номын гэрийн одоо нарийн бичиг эрдэмтэй судлаач амгалан лам маань бол биднэрт сайхан 8 дугаар үгдийн талаар бол ялангуяа номынхын үлсийн талаар тэр хүний одоо багш нар за мөн одоо Монголын тэр биет болон биет бас соёлыг одоо бүтээхэд оролцож байсан тийм ээ хувь нэмрийн талаар их сайхан зүйлийг биднэрт ярьж өглөө тийм ээ. За тэгээд миний хувьд одоо та бүхэнд юу ярих вэ гэхээр энэ 8 дугаар огт Жавцсан дам хотогдож хүн Монголын одоо түүхэнд тодорсон ямар хүн юм бэ тийм ээ. За энэ хүн Монголын түүхэнд ямар үүрэг гүйцэтгэсэн бэ тийм ээ. Яагаад бид нар энэ хүнийг одоо сананд орсох ёстой юм тийм ээ. Яагаад бид энэ хүний одоо ойг тэмдэглэх ёстой юм тийм ээ. Тэгээд гэсэн тэр талаас нь одоо би цөөхөн хэдэн одоо үгийг хэлье гэж бодож байна. Тэгээд ер нь альва улс үндэстэнд бол тэр өөрсдийн түүх гэж одоо эрхэмлэл түүх нь маш эрхэм зүйл байдаг юм байна. Одоо үнэхээр л мундаг улс үндэстэн байдаг бол тэр улсын түүх соёл гэдэг юм бол маш эрхэм зүйл нь байдаг. Тэгэхээр бол түүхэн ой санамж гэж юм заавал хадгалж явж яадаг тийм ээ. Түүнийг ариун байлгадаг. Тэгжээж тэр улс хүчтэй мундаг соёлтой улс байдаг юм байна л да. Тэгээд монголчуудын түүх бол одоо бидний өвөг дээдсийн түүх бол маш бид нар ч их мундаг түүхтэй ш түүхээрээ бахархдаг тийм ээ. Тэгээ зарим нэгэн улсууд бол хэлдэг зөвхөн одоо бид нар ингээл түүхээрээ бахархаад байх одоо цаг нь өнгөрсөн тийм ээ. Одоо бид нар харин одоо ингээл ирээдүйд хойшоо яах вэ тийм ээ. Одоо бид нар юу хийж бүтээх вэ? Тэр тал дээр илүү санаа зовох хэрэгтэй юм аа тийм ээ. Энэ түүхэн бахархал гэж юм бол зүгээр хоосон юм аа гэж зарим улсууд ярьдаг тийм ээ. Гэхдээ зүгээр миний бодлоор бол энэ хоёр хослох хэрэгтэй. Хосолж ээж бол илүү үр дүнтэй байхаа гэж одоо ингэж одоо бодож байна. Аль нэг нь орхитуулж болохгүй тийм ээ. Зүгээр хоосон бахархаад юу ч хийхгүй суугаад авах ш тийм ээ. Эсвэл зөв түүхээ мэдэхгүй тэгээд одоо юм бүтээн цаашаа хөгжнөд яваад авах. Энэ хоёр хосолж ээж л одоо мундаг болох болов гэж ингэж бодож байна л та. Тэгээд монголчууд одоо тэр түүхэн ой санамж гэдэг юм хэрвээ бид нэр тэр түүхэн ой санамжийг алдчих юм бол ямар байдал төрөх вэ гэхээр бол үндэсний бахархал буюу тийм ээ одоо тийм юм болчих. Эсвэл нөгөө би монголчууд юун дээр алдчихсэн тийм ээ тэрийг мэдхэ явчихдаг байхгүй тийм ээ. Бид нар ямар байвал цааш илүү байх юм. Бид нар ямар байдал төрчихээрээ ингэж алдаа гаргаад одоо юу гэдэг нь тусгаар тогтнолоо алдаад хүний дор орж байсан тийм ээ. Ийм одоо ой санамж болчих.
Тэгээд түүхэн бахархалгүй болчихно. За түүхэн бахархалгүй болчих юм бол бид нэр бусдын соёлын боол болдог. Зүгээр өөрсдөө үгүйсгээл тэгээд одоо бусдын гоё тэрэл мундаг байсан ингээл бусдыг одоо зүгээр юу гэдэг юм одоо дагалдан дуурайч болох тийм ээ. Ийм аюултай юм аа. За тэгэхээр одоо энэ мундаг эрдэнэтэй усуд юу гэж хэлээд байна гэхээр монголчуудын ерөөсөө түүх ой санамжинд бид нар эвтэй байхдаа бид нар үнэхээр хүчтэй байжээ. Эвтэй байхдаа бид нар бүр дэлхийг эзэлж яжээ тийм ээ. Их мундаг байж тийм ээ. Монголчууд гэсэн энэ том үндэстэн хоорондоо эвдрэлцээд эхлэхээр л ингээл одоо доройтоод буураа тэр өвтгөл тусгаар тогтнолд хүртэл алдчихсан байна гэж тийм ээ. Ийм байсан юм байна. Тэгэхээр бид нарт энэ түүхэн ой санамж гэдэг юм өстой маш хэрэгтэй байна гэж ингэж бол хэлдэг. Тэгэхээр энэ 8 дугаар богд Жавзан дам хотгод гэдэг энэ хүн бол бид нар одоо тэр бидний хувьд бол одоо маш чухал хүн гэж тийм ээ маш мундаг хүн гэж одоо үзэх ёстой. Ер нь бол түүхэн гүйцэтгсэн одоо тэр түүхэнд гүйцэтгсэн одоо энэ хүний одоо тэр үүрэг бол одоо маш мундагаар үнэлэгдэх хэрэгтэй. Ер нь маш мундаг одоо хэмжээнд тавих хэрэгтэй гэж одоо чинь Монголын түүхэнд тодрон гарсан одоо тэр мундаг улсуудын игнэнд байх хэрэгтэй маа гэж. Ингэж бол одоо бодох хэрэгтэй болов уу гэж ингэж одоо бодож байна. Тэр яагаад ингэж ярьж байгаа юм бэ гэхээр бид нэр чин за ингээд нөгөө тусгаар тогтнолоо алдаад манжийн захиргаан дор монголчууд ч нэг 200 300 жил бараг болцсон шүү дээ тийм ээ. Түүнтэй залгаад бид нар тэр их гүрэн одоо их гүрний одоо бас дор ороод ингээ коммунизм гэдэг юм чинь 70 80 жил явцсан тийм ээ. За ингээд яасан бэ гэхээр бол одоо бидний түүхэнд бид нар нөгөө түүхэн улсуудаа харах өнцгөл бидний үзэл бодол бүр ингээд бүр маш олон болцсон байхгүй. Одоо энэ монголчууд 3 сая хүмүүс амьдарч штэ. Энэ 3 сая хүмүүсийн дунд одоо нөгөө түүхэн улсуудаа үнэлэх үнэлэмж нь янз бүр байгаа тийм ээ. Янз бүр байгаа. Зарим улсууд нь юу гэдэг вэ гэхээр бол 8 дугаар өгдөг бол их муухагаар хэлдэг үстэй. Энэ хүн төвд хүн тийм ээ. За тэгээд одоо зарим нь юу гэж хэлдэг вэ? Сохор төв, тэмбүүтэй гэх маягаар тийм ээ. Ийм үзэлтэй улсууд хүртэл байгаа шүү дээ. Энд чи яагаад тэгэхээр бидний түүхэнд бүр ингээд тэр түүхэн ой санамжийг чи алдагдуулаад хийцэн зүйл байхгүй. Одоо бид нар ингээд баяр ёслол тэмдэглэн тийм ээ. Одоо ингээд нэг баяр хийдэг шүү дээ. Гэхдээ түүхэн кинонууд гарахад дандаа энэ хүнийг муулсан кинонууд гарч байгаа шүү. Өглөө, сэрэл одоо юу гэдэг нь Сүхбаатар тийм ээ. Гэсэн кинонууд бол тэр мундаг урлагийн бүтээлүүд бол дандаа энэ хүн гарч байгаа, энэ хүнийг муулж байгаа. Одоо хүртэл бидний хойч уу энэ хүнийг муугаар л харж байгаа. Ер нь тэр энэ нэг кино урлаг гэдэг юм чинь бол хүний одоо тарихыг угаах тийм ээ. Хамгийн одоо мундаг хүчтэй хэрэгсэл одоо хүртэл юм шүү дээ. Тийм ээ. Мэдээллийн хэрэгсэл гэж юм чинь. Одоо бид нар энэ хүний талаар мэдээлэл авахд бол яг зөв мэдээлэл авах судлаад, үзэл, түүхэн сурвалж эднэрийг үзчихэж нэлээх хүч хөдөлмөр гаргаж зөв мэдээлэл авна. Гэтэл зүгээр ямар ч тиймгүйгээр зүгээр гэртээ сууж байгаа л буруу мэдээлэл авч байгаа. Зүгээр киног нь үзэл оо энэ яахдаг байсан юм байна гэх юм. За тэгээд ялангуяа тэр одоо социализмын үед бол манай түүхэн үзэл санаа юу гэж явагддаг байсан бэ гэхээр манай тэр Монголын түүхийг үгүйсгдэг байсан биз дээ. Юу гэж үгүйсгдэг байсан гэхээр 21 оны хувьсгалаас өмнө бол ерөөсөө монголчууд төмөрсөн таваанд амьдарч байсан. 21 он хүртэл монголчууд үүссэн цагаас 21 он хүртэл дандаа зовж явсан. 21 онд бол ад жаргалын нар гисэн л гэж гол үзэл санаа нь шүү дээ. За тэгээд Монголын түүхэнд юу гэж бичсэн байдгүй гэхээр тэр коммунизмын үе юм ярьж шүү. Одоо яг түүхэн номд нь байж байгаа. 8 дугаар богд Жавзан дам хотогт бол Монголын хамгийн том шар пядал байсан. Энэ хүн үхэн үхтлээ Монголын ард түмний заналтай байсан гэж. Хамгийн заналтай байсан. Ингэж муухагаар бичсэн. Тэгэхээр энэ чи итгэцэн энэ үзэл суртал чи одоо хүртэл яваад байгаа. За тэгэхээр одоо 8 дугаар богдын талаар за одоо яг ярианд орё тийм ээ. За 8 дугаар богд бол одоо 5 настайдаа бол тодорсон. 5 настайдаа тодорсон. Тэгээ түрүү хэлсэн шүү дээ. Манай Монголоос тусгай одоо тийм нэг залж ирэх тийм юу гэдэг одоо баг гэх юм уу одоо юу гэх комс гэх юм уу тийм ээ. Тэр үнд нэр хүндтэй одоо ноёдоос ордог байсан тийм ээ. Хүрээний одоо том ландраас ордог байсан. Ингээд одоо 100 гаруй хүн ч юм уу тийм ээ. Хэд вэ? Маш том юм цуваа яваад одоо энэ хүний чинь залж ирсэн юм ба шүү дээ. Төвдөөс одоо залж ирсэн. За ингээд төвдөөс залж ирэхэд бол төвдөд очингуудаа төвдөд
одоо 8 дугаар богдыг одоо 5 настай байхад анх ширээн залж байгаа байхгүй. Энэ хүн бол Монголын одоо богд Монгол Монголоос төлөөнийх нь улсууд очсон байна. А төвдийн нөгөө одоо төрийн болон шашны төлөөллүүд нийлээд тэгээ анх төвдөд ширээн залсан гэдэг. Одоо энэ хүнийг 8 дугаар богд одоо Монголын одоо богд Монгол одоо ширээн залсан. За энэ үед юу болсон бэ гэхээр бол тэр үед чинь төвд Монгол хоёулаа ижилхэн манжийн захиргаад байсан тийм ээ. Төвдөд манжийн амбан гэж байсан байхгүй. За ингээд төвдөд том ёслол болохоор манжийн амбан чинь төрөө төлөөлөд очиж штэ тийм ээ. Тэгсэн чинь нөгөө 8 настай төв төгд штэ. Төв төгд. Манжийн амбан хүрээд ирсэн чинь маш дургу дүр үзүүлээд хараасан гэдэг байхгүй. Төвдөрөө хараагаа одоо тэр манжийн амбанд бол маш дургу дүр үзүүлсэн. Тэгээд тэрийг бол одоо нөгөө тэр хүмүүс тэмдэглэж үлдээсэн байгаа байхгүй. Энэ бол зүгээр би зүгээр аман яриа биш шүү. Энэ бол Монголын түүхэн тэмдэглэлтэд үлдсэн байгаа. Тэр намжил гэж үний түүхэн наваа наваа намжилгаан түүхэн байгаа шүү. Та бүхэн хараарай. Наваа намжилгаа гэдэг бол одоо тэр ер нь монголчуудын түүх гэхээр бол тэр богд хааны одоо 11 оноос хойш тийм монголчууд тусгаар тогтнолоо олцоод манжийн захиргаанаас гарчаад бол нэлээ олон түүх бол бичсэн мундаг улсууд тийм ээ. Тэрийг бол социализм үед хэрэгэлдэг байсан байхгүй. Тэгээд яадаг байсан бэ гэхээр бид нар одоо нэг коммунист үзэл санаагаар гол нь Оросын судлаачдын бүтээл тулгуур өөрсдийнхээ түүхийг үздэг юм байсан. Тийм болохоор бид нар түүхэн зохиолуудаа мэддэггүй одоо маш монголчууд одоогийн орчин үеийн монголчуудыг бүр мэддэггүй байгаа. Тэгэхээр тэр наваа намжилгаа гэдэг хүн бол тухайн үеийн түүхэн хүн. Тэгээд тэр одоо тусгаар тогтолцсон Монгол улсын түүхийг бичсэн. Тэр хүн бол одоо бичгтээ бол яг энэ үйл явдлыг бичсэн байна. Тэгэхээр багадаа л анх тодорхой ширээнд суугатаад манж шат дургу дөрөг үзүүлсэн ийм одоо хөхт. За ингээд Монголд бол одоо 5 настайд ирсэн тийм ээ. За тэгээд одоо энэ диалог утгах Жамсран жав гэж алдартай юм шүү дээ тийм ээ. Энэ хүний Ар Монголын улс төрийн дуртгал гэж байна. Би одоо энэ дууга яг баримттай зүйлийг л та бүхэнд хэлж өгч байгаа. За энэ хүн юу гэж 8 дугаар үгдийг бичсэн байна гэхээр 8 дугаар үгд бол урд урдын 7 одоо дүр биш үү тийм ээ. 7 богдоосоо бол онцгой тийм одоо багаасаа одоо их тийм онцгой мэдэгдсэн тийм ээ. Ийм одоо хүүхэд байсан. Яга тэгээд энэ хүн бол монголчуудын сэтгэлийг бол бүр тэр урд 7 дүрээсээ илүү татаж чадсан. Монголчуудыг илүү нэгтгэж чадсан. Багаасаа тэр авьяасан тодорсон гэж байна. Ийм онцгой хүн байсан гэж энэ хүн бичсэн байна. Та нар уншаарай. За юу гэж бичсэн байна гэхээр бол багадаа Монголд ирчээд энэ хүн онцгой хүүхэд болсон мэдгдсэн. Яагаад мэдгдсэн бэ гэхээр Монголын тэр хошуунд одоо гам болох гэж байна. Монголын тэр хошуунд зод болох гэж байна. Тэрнээсээ ингэж урчилж хэлж ийсэн гэж байна. Тийм зүн бэлгтэй. Тэгээд яг тэр хэлснийхэн дагуу болдог байсан болохоор нийт монголчууд энэ хүнийг бүр өөрөө ирэхгүй шүтэж эхэлсэн гэж. Үнэхээр онцгой юм байна. Тэгээд 18 наснда бол маш хүнд өвчин тусаар нас орсон гэж байна. 3 хоногийн дараа босоод ирсэн. Нас орсон хүн босч ирэх байхгүй. Босч ирээд урдын хүнд өвчин бүр интгцсэн байсан гэж. Яг ингэж ütсэн юм байна. Ингээд нийт монголчууд энэ хүнийг бол яг бурхан мэт одоо ингэж бурханчлан шүтэж үнэхээр эрдэмтэй гэж одоо ингэж эрдмээ одоо танилцсан. Багаасаа онцгой тодорсон юм байсан юм аа гэж одоо ингэж бичсэн байна. Тэгээд өөрөө одоо зан чанарын хувьд бол тийм ээ. Зан чанарын хувьд бол тийм маш тууштай юм байсан гэж байгаа. Нэг зорьсон юмнаас өөрөөсөө ингэж ухарч буцдаг. Энэ бол одоо түүхэн том хүнд байх маш том чанарч гэдэг тийм ээ. Айж ухарч буцдаг ийм хүн байсан. Энэ юугаар батлагдсан байх дээр бол тэр үеийн одоо тэр үе чинь Монголын одоо байдал чи одоогийн байдлаас шал өөр шүү дээ тийм ээ. Маш олон хошууд байгаа. Хошуудын ноёдууд гэж байгаа тийм ээ. Тэгээд тэр хошуудын ноёдууд нь бол Манжи хаанаас цалин авдаг. Манжи хаанаас одоо цалин авдаг. За ийм байсан тийм ээ. За ингээд Сэцэн хаан аймгийн Дорж Палам, Жүнван Дорж Палам гэдэг хүн бол энэ богдод дургу байсан гинэ. Тэгээд одоо богд одоо муудалцсан гэж байна. Муудалцаад. Тэгээ яасан бэ гэхээр Манжи хаан руу хов хүргэсэн. Манжи хаан руу хов хүргээд. Тэгээд тэр хүн Манжи хаанд ямар хов хүргэсэн гэхээр бол ямар ч байсан богд бол ийм алдаа гаргаж байна. Ямар ч байсан одоо Манжийн төрийн эсрэг байна ч гэдэг юм уу тийм ээ. Их муухай ховл хүргэсэн юм шиг байгаа юм л да тийм ээ. Тэгээд Манжи хаанаас бол хүрээнд байсан амбанд одоо хүрээг захирж байсан амбанд бол үнэн хотлын одоо шалгаа богдыг байцаагсан гэдэг.
богдыг байцаа гэж. Энд чинь төрөөс одоо том арга хэмжээ авч штэ тийм ээ. Тэгээ нөө хүрээний амбан одоо 8 дугаар богдыг байцаасан юм байна. Байцаахаа дуутсан гэсэн. Тэгээ дуутахад нь очоогүй гэдэг. Тэгээ яагаад очоогүй юм бэ? Одоо яагаад төрийг хүндэхгүй байна тийм ээ? Таныг одоо байцаах хэрэгтэй гэж одоо би юм даалгавар өгсөн одоо та байцаад гэсэн чинь. Хэрвээ намайг байцаах гэж байгаа бол эхлээд миний богд цолыг хураа. Богдгсон цолыг хураа. Тэгээ би игэллэн болоод та нарт байцаах. Яа. Би Монголын богдгсон энэ өндөр цолон дээр байж та нарт байцахдаггүй. Тэгвэл та нар Монголын шашныг одоо дорд утсан хэрэг болно Монгол. Тэгээд энэ жүн ван дорж фаламг чун битэрийн үнэн мөнийг харин та нар яг ялга. Хинийхэн зүг байна, буруу байна. За тэгээд та нар миний богдгсон цолыг хураа. Тэгээ би байцаагд. Яг үнэн зүг нь олоорой. Тэгсэн чинь нөгөө амбан чинь аргагүй дээ. Цаана хаандаа хэлээ. Хаанд ч гэсэн сүултээ найр тавиад их жоохон болгоомжлсан юм шиг. Тэгээ яасан бэ гэхээр бол юу гэж таны одоо богд цолыг хураах вэ? Тэгээд энэ бол жижиг маргаан тийм ээ. Тэгээд яасан бэ гэхээр харин тэр жүн он дорж фаламг чуны цолын хураага бууруулсан гэж байгаа шүү дээ. Тэгээд жүн он дорж фалам яасан бэ гэхээр сүултээ нөгөө нэг ван хүн чинь ванга ван цолоо алдаад хар одоо зүгээр энгийн ард болчихгүй юу. Тэгээ богдод гуйсан гэж байгаа. Одоо миний буруу намайг уучлаач гэдэг. Тэр үед нь богд яасан бэ гэхээр манжи хаанд айлтгаад эргээд цолыг олгуулсан гэж. Энэ үеэс эхлээ яасан бэ гэхээр Монголын ноёдууд энэ одоо 8 дугаар богдсон хүүхдээс ч болгоомжлж эхэлж байгаа. За сүсгтэй улсууд нь бол мундаг одоо шүтэн шүү дээ. Сүсэг муутай жоохон ингээд таарамжгүй байсан улсууд нь болгоомжлж эхэлж. Ийм багаасаа ийм мундаг ийм одоо юу гэдэг одоо зан чанар нь ийм байсан гэж. За ингэж одоо тодорхойлсон ийм хүүхд байсан. За ингээд 1895 онд бол богд өөрийн одоо шансав гэх юм уу тийм ээ. Одоо өөрийн итгэлт хүн бадан дорж гэж юм байсан тийм ээ. Одоо бид нар шанз бадан доржгээ сайн муунаар муугаар нь мэдэн шүү дээ тийм ээ. Энэ хүнийг нууцаар орслоо одоо явуулсан. Нууцаар гэж дээ ер нь орслоо ингэж одоо явуулсан. Тэгээ явуулахдаа яг одоо орс тэр их мэдээд манжууд мэдэн шүү дээ тийм ээ. Тэр нь юу гэхээр тэр худалдааны маягаар ч юм уу тийм ээ зүгээр нэг халахвчаар явж байгаа байхгүй юу. Тэгсэн мөртлөө цаана яг одоо үүрэг нь юу байсан бэ гэхээр бол богдоос одоо тэр захиа хөргөж Оросоос тусламж гуйсан энэ захиа хөргөж утсан байхгүй юу. Шанз бадмын дээр энэ ном дээр тодорхой бичсэн байна. Юу гэсэн бэ гэхээр ерөнхийдөө бол одоо ингээд манай монголчууд манжаар тусгаарлана тийм ээ. Энэ үед бол яах вэ гэхээр бол манж хятад улс бол маш хүнтэй цэрэг үтсэн болохоор мэдээж бид нар л цэрэг хэлгэнэ. Тэгэхээр энэ үед бол одоо Орос улс бол нэгдүгээр зэвсгээр туслаач. Хоёрдугаар цэргээр туслаач тийм ээ. За мөн одоо бид нар одоо ядуу дорой бураа улс болохоор бас жоохон мөнгө төргөөс туслаач гэсэн ийм 95 онд бол яг ингэж тэр бадан дөржиг бол Орслоо явуулсан гэдэг. Тэгээд Оросын засгийн газартай хэлэлцээ хийгээд Оросууд бол маш дуртай зөвшөөрсөн гэж. Танах одоо манжаас туслах гэсэн зүг. Гэхдээ бол та нарт нэг л нөхцөл тавих гэж байна. Ямар нөхцөл тавих вэ гэхээр тусгаар тогтнох хувьсгал гэдэг чинь бол маш хэцүү ажиллаа. Тийм болохоор хамгийн гол нь яавал амжилтанд хүрэх вэ гэхээр та бүхэн бүгдээрээ яг нэг гар шиг л байж чадаа тийм ээ. Бүгдээрээ тусгаар тогтно гэсэн санаа бодолтой болоо тийм ээ. Энэ үед чинь бид нэр туслая гэсэн гэж байна. Айхтар байгааз энэ үед чинь бид нар туслая. Хоёрдугаарт экзэгтэй мөчийг хүлээ. Одоо тэр мөч нь бишээ гэсэн гэж. Тийм. За тэгээд энэ бадан доржийн одоо Оростой хийсэн хэлцээг бол ерөөсө 3 хүн л мэдчихсэн гэж байна. Богд мэдсэн. Тийм өөрөө мэдчихсэн. Богдын одоо тэр Янзан багш одоо тэр Балдан одоо Чантал тэр лам мэдчихсэн. Сайн ноён хан мэдчихсэн гэж байна. 3 хүн мэдчихсэн. Өөр хүн мэдээгүй гэж тийм ээ. Тэгэхээр үүгээр юг илэрхийлэхэд одоо бид нар чинь бас маргаад байдаг байхгүй юу? 11 оны хувьсгал яриад ирэнгүүт зарим нь наач хувьсгал бишээ. Зүгээр эндсэн эрхчлөөний одоо хөдөлгөөн шиг юм уу те. Зарим нь юу гэж хэлэх вэ гэхээр одоо бид нар ч юу гэдэг вэ? Богд ерөөсөө наатах ч оролцоогүй шүү дээ. Толгойлогч нь хийн гэсэн. Манай Булган аймгийн улсууд болохоор манай Чинган хамт орж. Зарим нь болохоор манай одоо сайн ноён хаан ч гэдэг юм. Ингээд нутгаар өөрсдийнхөө улсуудыг гаргаж тавиад байдаг байхгүй юу? Их маягаар одоо бид нар хүртэл иймэрхүү маргаантай л явж байгаа улсууд ингээд юм. Гэтэл үүгээр юу илэрхийлж байгаа юм бэ гэхээр бол тэр ноёдуудын зүүдэн ч ороагүй багт богд тусгаар тогтносон юм одоо үйл ажиллагаа аль 1895 онд илэрхийлж байсан. Талаар энэ одоо энэ ялгар уртагтын дуртагт маш тодорхой байсан. Тэгээ Оросоос юу гэсэн бэ гэхээр бол бүгдээрээ нэг санаатай болоо гэдэг чинь нөгөө олон хошуу ноёдууд байгаа тийм ээ. За тэгээд энэ үед бол
тэр богдын илэрхийлсэн Оросд илэрхийлсэн санаа нь зөвхөн 10 монголыг хэлээгүй байгаа шүү дээ. Өөр Монгол, 10 Монгол, Бурайд тийм ээ. За Халимаг Туваа гэсэн одоо яг нөгөө Чингисийн үеэс үлдсэн одоо нэгдсэн Монгол улсыг байгуулах ийм л санааг илэрхийлсэн байна. Тийм болохоор маш олон ноёдуудаа хоорондоо хагалт ботрох юм аюултай тийм ээ. Тэгэхээр Оросууд бол та нар санаа бодлоо нэгтгэх гэж ингэж хэлсэн юм гэж. Тэгэхээр бол тэр Бадан доржийн одоо явдлыг нууцлаад 1895 оноос тийм ээ 1909 он хүртэл одоо хэдэн жил байна? 14 жил бол богд гадагшаа мэдэгдээгүй байхгүй. Энэ үед бол богд юу хийсэн бэ гэхээр монголчуудыг тусгаар тогтнуулах тийм ээ түүн дээрээ эв нэгдэлтэй байх тэр ажлыг бол одоо тавьж тэр тал дээр богд санаа зовж ирсэн байна. Яг санаа зовж ирсэн байна. Ингээд 1909 онд богдод нөгөө одоо 2-3 жилийн зайтай одоо Монголын ноёдууд дан шиг өргөнө гэж том ёслол болдог байхгүй. Хүрээнд ирж одоо дан шиг өргөдөг, богдод дан шиг өргөдөг. Түүгээрээ бол одоо нөгөө 93 наадмаа хийдэг тийм ээ. Одоо тэр үеийн тийм уламжлал юм байна. 1900 одоо 9 оны одоо 100 тэр дан шиг наадмаар богд олон ноёдуудад одоо олон ноёдуудад богдоос нэг зарлиг болгосон гэдэг байхгүй. Одоо зарлиг л хэлээ л да. Зарлиг болгох. Ямар зарлиг болгосон бэ гэхээр одоо монголчуудаа тийм ээ Монголын ноёдуудаа гэж байна тийм ээ. Одоо бид нар ингээд айраг угаал мах идэл тийм ээ санаа амар суугаад байх цаг биш болчихжээ тийм ээ. Одоо бид нар цаг алдах юм бол энэ одоо хоолны тансгал битгий эрх чөлөөгөө алдах тийм ээ. Үрд одоо манж хятадын даралт орох ийм аюултай цаг ирсэн байна тийм ээ. Тийм болохоор одоо бид нар их үлийг одоо үүсгэх ёстой. Тийм болохоор та бүхний одоо энэ тал дээр та бүхэн одоо санаа бодлоо хэлээ тийм ээ. Бид нар их үлийг үүсгэе гэж тэр дан шиг дээр бол одоо Монголын одоо тэр дан шиг дээрсэн ноёдууд богд тэгж хэлсэн гэдэг байна. Ноёдуудыг цуглуулж тийм ээ. Манч хятадаас одоо тэр үеийн одоо хүрээнд чинь Сандоо амбан гэж хүн байсан тийм ээ. Хятадуудаас торшуулаад бас нуугдаж тийм ээ мэдгэдэггүйгээр одоо энэ зарилгаа хэлсэн тийм ээ. Тэр нууц хурлын зохион байгуулсан улсууд нь гол гүйцэтгүүлсэн улсууд нь бол Шиван ханд орж, Даалам Цэрэн чимээ, тэгээ нөө Шанза Баданд орж тийм ээ. Сайн ноён хан Намун Сүрэн гэсэн улсууд гол нөлөө үзүүлж ноёдуудад цуглуулсан юм шүү ер нь бол. Тэгээд манч хятадаас одоо нууц байж байгаад богд энэ үгийг хэлсэн. Тэгээд нөгөө ноёдууд бол яасан бэ гэхээр богдод бүгдээр хэлсэн гэж тийм ээ. Бид нар ямар их үлийг үүсгэх вэ тийм ээ. Бид нар яг юу хийх вэ? Яг та хэлээч гэж. Тэгсэн чинь богд юу гэсэн бэ гэхээр за та бүхэн энэ үүлийг үүсгэхийн тухайд бид нэг гарс зангидсан гар шиг байх хэрэгтэй юм аа. Тийм болохоор дараа жил та нар надаа тангараг өргөөрэй гэсэн гэж. Дараа жил 1910 онд ч тийм ээ. Тангараг өргөөд яг одоо бид нэгдсэн гар шиг байж чаднаа. Яг таны дор өдөрдүүлээд ингээд нэгдсэн гар шиг бид байж чаднаа гэсэн. Яг бүгдээрээ гарын үсгээр зураад ингээд өргөөрэй гэсэн гэдэг байхгүй. Ингээд 1910 онд бол тэр ноёдууд нэг жилийн хугацаанд бодох юм одоо юу гэж байгаа байхгүй. Нэг жилийн хугацаанд бодох одоо хугацаа өгөө. Тэгээд хоорондоо одоо тэр хугацаанд бодоод ингээд 1910 оны дан шиг наадмаар богдод ноёдууд Монголын ноёдууд шүү. Одоо тангарагын бичгээ өгсөн. Бүгдээрээ гарын үсгээ зураад. За одоо таны удирдлагын дор бид нэр зангидсан гар шиг баяа. Бид нар ухарч буцахгүй гэсэн тангарагын бичгээ өгсөн. Тэр үед нь богд яасан бэ гэхээр за тэгвэл одоо бүгдээрээ тусгаар тогтносон Монгол улсыг эхлүүлнэ тийм ээ. Ингээд хүрээний төр засгийн газар гэдгийг одоо байгуулсан богдоос тушаал гаргаад ингээд тэр хурлаараа 10 оны хурлаараа бол 3 хүнийг бас явуулсан мэт орслоо тийм ээ. Нөгөө Чиман ханд дорж Даалам Сэрэнжин өөр Монголын хайсан гэж тийм ээ. Энэ гурвыг явуулсан шүү. Тэр хурлаар шийдэж явуулсан шүү. Тэгээ хурлаар шийдээ явангууд хүрээндээсэн тэр Сандоо амбан гэдэг чинь мэдээд нөгөө гурвыг чинь хойноос нь хөөгөө гүцээг баг. Маш нууцаар яваад өгсөн. Тэгээ эргэж орж ирэхэд нь байргаад хил дээр цэрэг үлдээсэн байсан гэж байгаа. Тэгээ тэр гурван хүн чинь бүр тайгаар орж ирсэн л гэдэг шээ. Тийм хэцүү юу байсан. За ингээд Оросд очсон, Оросоос тусламж гуйсан, Оросууд бол зөвшөөрсөн. Ингээд 1911 онд бол тэр гурван хүн ирдсэн байсан. За Оросууд одоо нөгөө цаг нь улсын эзэгтэй мөчн одоо болсон. Бүгдээрээ нэг гар шиг болсон байна гэдэг Оросууд мэдсэн. Ингээд туслая гэсэн. Ингээд 11 онд бол хүрээнд төр засгийн газар гэж байгуулагдаад тэгээд төр засгийн газараас богдыг тэргүүнээр өргөмжлөлөөд тэгээд хүрээний Сандоо амбанд яасан бэ гэхээр бол тулгах бичиг өгсөн шүү дээ. Одоо бидний монголчууд тусгаар Монгол улс боллоо. За та одоо бүхэн одоо ишин манжийн одоо засаг захиргаа гэж үг болсон болохоор Сандоо амбанда хүрээнээс яваа.
За хүрээний амбан, улаастай амбан, ховдын амбан тэргүүтэй. Одоо манжийн засаг захиргааны одоо гол нэгжүүд, гол одоо удирдлагуудад ингэж тулгын шаардах бичиг өгсөн. За улаастай амбан, хүрээний амбан хоёрыг нь яваад өгсөн заяа. Ховдын амбан үлдсэн гэдэг шүү дээ. Ховдын амбан үлдсэн. Ховдын амбан яагаад үлдсэн бэ гэхээр ховдын амбан хотын тэр амбаны байр гэдэг чинь бол одоогоор бол нөгөө нэг цэргийн бэхлэлт чиг тийм мундаг газар байсан тийм ээ. Тэгээд монголчуудыг үл тоомсорлсон. Ягаад үл тоомсорлсон бэ гэхээр монголчууд 200 300 жил ерөөсө байлдаа хийгээгүй ус байхгүй юу. Монголчуудад нэгдүгээр цэрэг байхгүй. Цэрэг байсан ч гэсэн цэргийн сургууль байхгүй. Зэрэг зэвсэг байхгүй. Ингээд тоогоо өгч чам. За тэгээ ховдлоо бол яасан бэ гэхээр ховдын амбныг одоо ховдыг хүчээр чөлөөлөхийн тулд Манлайбаатар Дамдын сүрэн. За тэгээд хэнийг явуулсан бэ гэхээр бол нөгөө Манлайбаатар Дамдын сүрэн Хатанбаатар Магсаржав тийм ээ. Тэгээд гол удирдсан хүн одоо энэ диалог утгтын багш Жалхан цутагч шүү. Жалхан цутагт Дамдын базар гэж хүн удирдсан тэр үед. Жалхан цутагт Дамдын базар бол энэ үеийн Монголын нөхцөлийг мэдэх хэрэгтэй. Яагаад тэгэхээр бол Монголын одоо төв хэсэг бол ерөнхийдөө нэгдмэл байсан байна тийм ээ. Баруун хэсэг нь Монголоос салаа явчих маш игзэгтэй байдал байсан байхгүй. Яагаад тэгэхээр Монгол баруун талаараа юутай хэлж ирсэн бэ гэхээр Шинжаан уугараар нөгөө Хятадтай хэлж ирсэн тийм ээ. Тэгээд одоо торгууд баядгээд Монголын баруун хязгаарын одоо ноёдууд бол Хятадтай маш гүн харьцаатай байсан тийм ээ. Тийм болохоор баруун хязгаарын монголчуудыг татахын тулд энэ Жалхан цутагт энэ диалог утгтын багшаар тэргүүлж явуулсан. Тэгээд Жалхан цутагт бол багаасаа богдын ордны гүжир хамбан байсан. Богдын хамгийн ихтгэлтэй хүн байсан. Баруун хязгаарт маш нэр хүндтэй байсан болохоор Жалхан цутагтыг ингээ яваад очих үед нөгөө олон хошуудын ноёдууд бүгдээрээ дагаад орсон гэж байна. Ихэнх нь дагаар орсон. Торгуудын нэг ноён энэ дээр нэр нь байж байгаа шүү. Ямар ноён гэнэ. Тэр ноён өөрийнхөө баян ардууд лам нарыг аваад Шинжаан руу цуцаацсан гэж байгаа шүү. Ядуу ардуудаа орхиод. Тодорхой төв. Хятадаа салахгүй. За тэгээд одоо ховдыг чөлөөлөх цэргүүд амжилттайгаар ховдыг чөлөөлсөн тийм ээ. Ингээд монголчууд тусгаар тогтсон юм аа. Ингээд монголчууд тусгаар тогтнох үед өвөр Монголын одоо 49 хошууны 39 буюу тийм баг 40 хошуунууд Монгол дагаар орсон. Нөгөө нэг тагам туваа тэгэл одоо бурайд эднэс бүгдээрээ Монголд одоо богдын соёл дагаж орё гэдэг. Ингээд ерөнхийдөө монголчууд бол өөрийнхөө хэмжээнд бол ингээд тусгаар суулчихж байгаа. Одоо монголчуудад юу хэрэгтэй вэ гэхээр олон улсаар хүлээн зөвшөөрүүл. Ялангуяа хоёр хөрс Хятад одоо Орос хоёроор хөвлөн зөвшөөрүүлэх. Тэгээд цаашлаад уламжлаад дэлхийн одоо том улсууд Япон байна, Герман байна, Мэ улс уу тухайн үед Мэ улс гэсэн Америк улс тийм ээ эдгээрээр хүлээн зөвшөөрүүлэх ийм том одоо юу гэдэг ажилтаа тулгарсан тийм ээ. За ингээд монголчууд тусгаар тогтночод байж байсан чинь 2 жилийн дараа гэнэ тийм ээ. Энэ үед Хятад ч өөрөө нөө дотроо үүмийн самаатай байсан. Олон генералуудаас хоорондоо байлдаж байсан. Хятад ч өөрөө олон ийм мужуудаас хоорондоо байлдаж байсан. Тим сайхан симхийг энэ монголчууд ашиглаад тусгаар тогтмочихгүй юу. Энэ үед Хятад дотроо уучраа болоод тэгээд Монгол руу 5 замаар цэрэг оруулсан гэдэг ба шүү. 5 одоо Монголыг эргэж одоо монголчууд дураараа ингээд гараа авчлаа. Монголчууд бол угаасаа одоо Манчестер харьяанд байсан улсууд тэр улсууд ч одоо хүртэл тийм бодолтой шүү. Тэгээд жоохон ивэ олонгуудаа Монголыг эргүүлж цэргийн хүчээр авна гэдэг цэрэг оруулсан. Тэр нь өвөр Монголд одоо анх орж ирсэн гэж өвөр Монголд анх орж ирсэн тийм ээ. За тэгэхээр одоо өвгөн жамблын яриа гэж айхтар социализмын үед одоо нөгөө Дамдын сүрэнгаа тэр өвгөн жамбал гэдэг нь богдын совин байсан байхгүй юу? Богдыг хаалгаж байсан. Тэгээ тэр хүнээр одоо тухайн үеийн түүхийг яриасан өвгөн жамблын яриа гэж тийм одоо түүхэн одоо энэ дуртгал байдаг. Одоо би та нарт тэр өвгөн жамблын ярианаас ярих гэдэг. За өвгөн жамбал гэж тэр хүн бол тэр үед залуу хүн байж л дээ тийм ээ. Богдыг хаалгаж байсан гинэ. Богдыг хаалгаж байсан. Одоогоор бодоход тэр чар ордныхаа юм хаалгаж байсан юм шиг. Тэгээд богд ордондоо морилж байсан тийм ээ. Өвгөн жамбал бол тэр үед яг хаалгачаа хийгээ байж байсан. Залуу хүн одоо тийм хаалгаж. Тэгээ байж байсан чинь үүдэн дээр нь 2 морьтой хүн ирсэн гэдэг. Шүн одоо яг шүн одоо ингээд нарж аргаад шүнээс 2 морьтой хүн хаалгах тогссон гэж. Богдын ордны хаалгыг хаалгаж асууна үстэй. Хинбэ гэсэн чинь сэрэн дорж байна гэсэн. Ерөнхий сайд сэрэн дорж байна гэсэн гэж. За тэгээд цааш ерөнхий сайд сэрэн дорж богдод орой бараалахаар ирчихжээ. Яах вэ гэдэг нь цаашаа
асуулах юм байна. Хаалгач үүргэн тэр юм чинь. Тэгсэн чинь цаанаас нь одоо богдын тэндээс хүн ирээд оруулах гэсэн гэж. За тэгээд оруулсан чи яг сэрэнд орж нэг хүнтэй хамт ирсэн гэж нэг ноётой л хамт ирсэн юм шиг. Тэгээд хаалгач хүн чинь морийг авна тийм ээ. Тэгээд дагуулж богдын өргөнд авчдаг байхгүй. Тэгээд богдын өрөөлөө нөгөө хоёр одоо гэрлөө нөгөө хоёр ноён яваад орцсон гэж. Тэр үед жамбал хаалгач яасан бэ гэхээр хэрэг дурлаад гэрийнх нь хойтлаа сонсоод исэн гэж байна. Сонсоод юу ярих нөгөө сонсоод исэн тий. Тэгсэн чил тэр хоёр хүн ороод богдод мөргөж байгаа нанд мэдгдсэн. Тэгээл чимээг болцсон гэж байна. Тэгсэн чил богдын дуу гарсан гэж байна. За сэрэнд орчтон юу хийж явнаа л гэж сонин сайхан юу вэ. Тэгсэн чинь нилээ айсан дугаар богд нь одоо болохоо байлаа. Яасан бэ гэсэн чинь хятадын хар цэрэг ирж явнаа гэсэн. Тэр нь яасан бэ гэсэн чинь хятадын хар цэрэг нэг Монгол цэрэгт 1000 цэрэг ногтохоор тийм их цэрэг ирж явна гэсэн. За тэгээ та нар яав хуралдвуу гэсэн гэж богд. Та нар яав хуралдвуу ноёдуудаа хэлж байгаа байхгүй юу? Тэр үед яасан бэ гэхээр Монгол улсын одоо Монгол улсын хаан тус байсан тийм ээ. Богд хаан. Тэгсэн мөртлөө одоогийн ардчилсан засаг шиг тийм одоогийн дээд доод хуралтай байсан байхгүй юу? Дээд хуралт нь бол дан ноёдууд, доод хуралт нь болохоор одоо ардын төлөвлөлт байсан. Түшимдүүд тийм ээ. Эсвэл эрдэнэтэй ардууд. Доод хурал нь болохоор дээшээгээ санал оруулах үүрэгтэй. Дээд хурал гэдэг нь ерөнхийдөө засгийн газар нь байсан. Тэгээ богд хаан гэж байсан тийм ээ. Тэгэхээр богд та нар хуралдуу гэсэн тийм ээ. Дээд хурал буюу ноёдуудаа хуралдуу гэсэн. Та нар юу гэж шийдвэ гэсэн чинь бид нар өдөржингөө хуралдлаа ямар ч шийдэлж болсонгүй. Тэгээ яав гэсэн танд айлтахаар юм. Юу гэсэн үг тэр бууж өгөх үү? Одоо яах вэ гэж байгаа байхгүй юу? Айцсан байгаа байхгүй. Тэгсэн чинь богд сэрэнд оржоо гэж. Сэрэнд оржоо. Тэд нар тэгдэг юм байгаа үзээ гэх юм. Юу гэсэн тэд нар тэг хятадуудыг хэлж байгаа. Тэд нар тэгдэг юм байгаа гэсэн. Бид нар бол хариуг нөгнөө гэсэн гэж. Тэгээд сэрэнд оржоо толгойтой өвсийг нэг л тонгоргоор авдаг үстэй гэж байна тийм ээ. Түүнтэй ижилхэн хятадын 1000 цэрэг нь манай нэг цэрэгт хятадын 1000 цэрэг тооцч үлээ хамаагүй бид нар цөөхөн ч гэсэн байлтна гэсэн. Тэгээд бас юу гэсэн бэ гэхээр сэрэнд оржоо одоо хэрвээ одоо гөлгөн гिचий гэж байгаа. Гөлгөн гिचий одоо анх өвөл гөлөглөө шүү дээ. Гөлгөн гिचгийн өвөл одоо гөлөглөхдөө нөгөө дулаан оромж олдохгүй гудамжинд гөлөглөвл яах вэ гэхээр гөлгөнүүд нь хөлдөж өгнө гэсэн. Түүнтэй ижилхэн муусан хятад хөлдөж өгөндөө гэсэн. Яг тэгж хэлсэн гэж. Тэгээд сэрэнд орж гараа явсан. Жамбал донор төрүүлж гүйж очиод хаалган дараа байжсэн. Тэгээд гаргаа явсан. Тэгээд түүний дараа яасан бэ гэхээр бол одоо өвлийн сард тийм юу хурдаг юм байна л да. Сор залаад хүрээ сор залдаг тийм ээ. Яг тэр сор залах үед нь Хатан Баатар магсаар сэргээ аваад тэгээ богдоос их буу аваад тэгээ 5 замын сэрэг гэж сортой хамт тэр хятадын цэргийн зөвлөө явсан. Тэгээ хятадтай байлсан гэж байгаа шүү. За ингээ хятадтай байлдаад эхлээд бол яасан бэ гэхээр бол Монголын цэргүүд цөөхөн байна, дийлэгдээд байна гэсэн. Сүүлрээ Монголын цэргүүд дийлээд байна гэсэн. Ингээд энэ бол яг түүхэн болсон үйл явдал шүү дээ. Тэгээд үүнээс улсбалаа юу болсон бэ гэхээр бол үнэхээр хятадууд Монголын цэргүүдийг дийлээгүй гэдэг байхгүй юу. Энд чинь өөр Монголын ноёдууд ерөнхийдөө байсан. Манай Монголоос бол Хатан Баатар магсарж авч хүн яг нэг замын цэрэг нь удирдах явсан шүү. Бус дөрөв дандаа өөр монгол улсууд байсан баг ерөнхийдөө. Тэгээ өөр монголчууд бол их монголчуудаа бодвол илүү байлдаанч улсууд байсан. Сайн байлцсан гэдэг шүү дээ. Тэгээ хятадууд яасан бэ гэхээр хятадын цэргүүд тоогоор хамаагүй олон байсан боловч монголчуудыг дийлэхгүй байсан. Тэгээд яасан бэлээ? Хятадууд Оростой нууц одоо гэрээ хийсэн байхгүй юу. 1912 онд Монгол Орос хоёрын гэрээ байгуулагдаж монголчууд Оросууд үндсэндээ Монголын тусгаар тогтнолыг хүлээн зөвшөөрсөн гэдэг шүү дээ тийм ээ. Тэгсэн чинь энэ байлдааны дараа юу болсон бэ гэхээр бол Хятад Орос хоёр нууц гэрээ хийгээд тэгээд яасан бэ гэхээр 10 Монголын автономтыг л зөвшөөрье. Бусдад өвөр Монгол бурайдын бол бурайд халимыг нь Оросууд авъя, өвөр Монголоо Хятадууд авъя гэсэн ийм нууц тохироонд хүрээд тэгээ Оросууд яасан бэ гэхээр 15 оны хяактын хэлцээр 3 улсын хяактын хэлцээр гэж юмыг одоо хийлгэе. Танаа Монгол сэргээ татгсан шүү дээ. Ингээ монголчууд бол сэргээ татгсан 15 оны хяактын хэлцээр болсон. Ингээ энэ хяактын хэлцээрээр бол юу болсон бэ гэхээр 10 Монголын автономтыг хүлээн зөвшөөрсөн тийм ээ. 10 Монголын чинь бол яг улсын хэмжээнд хүлээн зөвшөөрсөн шүү. Зүгээр мууж биш. Хятадын харьяат улс болгож хүлээн зөвшөөрсөн байна. Хятадууд дургүй байсан, монголчууд ч одоо юу байсан? Жохон одоо доромчхон байсан тийм ээ. Оросуудын хувьд бол ашигтай ингээд 3 улсын хэлцээр гэдэг юм чинь болж ийм одоо болсон юм шүү дээ тийм ээ. За үүний дараа юу болсон бэ гэхээр
1917 онд Оросд Октябрийн хувьсгал гэж юм болсон тийм ээ. Ингээд Октябрийн хувьсгал болоод тэгээд Орос ч дотроо иргэний дайтай болсон байхгүй юу. За ингээд большевикууд нь ялаад эхэлсэн. Тэгээд цагаантнууд нь түрэгдээд Монголын хэл дээр цуглаад эхэлж байгаа байхгүй. Тэгээ Атман Семенов гэдэг тэр хүн чинь алс торнодын одоо тийм улс мус гэж байгуулад ингээ айхтар болсон. Тэгээ энэ үед яасан бэ гэхээр бол манай ноёдууд дахиад айгаад эхэлсэн шүү. Яаж айж эхэлсэн бэ гэхээр бол гурван улсын хэлцээрээ Монголыг тусгаар улс гэж хүлээн зөвшөөрсөн боловч одоо гол нөгөө төшиж улс байсан Орос гэдэг маань бол цагаан хаан чи өөрөө ингээд байхгүй болчлоо тийм ээ. Тэгээд одоо Оросд бол шашингүй тийм большевик юм улс одоо байгуулагчлаа. Одоо Оросууд биднийг эзлүүл яах вэ гэж. Яагаад тэгэхээр хоорондоо байлдаж байна. Цэргүүд нь одоо тэр байлдааны цэргүүд нь манай хил дээр ирчлээ. За тэгээ бид нэр энэ шашингүй Оросд эзлэгчүүл яах вэ гэд манай ноёдууд айсан гэж. Тэгээд яагаад айсан бэ гэхээр нөө манжаас салин хүнлөө авч амар жаргалтай амьдрж байсан улсууд чинь тэр амьдралаа алдчихна гэж яахгүй юу. Тэгээ хоёрдугаарт юу болсон бэ гэхээр бол богд хоёр ноён шийтгдсэн байсан. Яагаад шийтгсэн бэ гэхээр бол нэг ноён нь бол Бээжин төрсөн хүн гэж байгаа шүү дээ. Тэгсэн мөртлөө ард олноо зовоогоод хошуу ноён нэрээ одоо ингээ аваад ард түмнээ зовоогоод ингээ байсан. Тэгэхээр Бээжин төрсөн хүн Монголын хошууг удирдахгүйгээд тэр хүний хэрэгмийн халаад цолын болсон байхгүй юу. Бас нэг ноёны цолыг бас ард түмнээс хамаагүй их өр тавиад бас тийм муу ноён байж л таа. Тэгэл өөрөө мөрийтэй тоглож моглоод тэгэл баахан хятадын пүүсэнд өр тавиад тэрийг ард түмнээрээ төлүүлээд исэн. Тэр хүнийг буулгацсан байсан. Тийм болохоор ноёдод бас жоохон богдоос болгоомжлсон. Тэгээ хоёрдугаарт чинь анх Монгол улсыг байгуулахад богдын одоо сан хөмөргөөс энэ чинь 2000 тийм мөнгөний юм буу гаргаж богд улстай хандварсан гэх энэ номон дээр байж байгаа байхгүй. 2000 одоо Монгол улсын одоо сан хөмөрг гэж юм хэрэгтэй шүү. Тэгээ тэр үеийн улсууд бол маш хашир улсууд байсан. Чиван хамтарч даалам одоо эднэр бол богдоос хойш тусламж гуйгаад бишээ богдоос нь Оросоос тусламж гуйгаад маш их зээлийн гэрээ байгуулсан гэж байгаа байхгүй. Тэр зээлээ аваагүй улсууд шүү дээ. Одоо бид нар яаж юм? Зээл аваад одоо Монгол улсын өр 29 тэрбум доллар болсон. Үүнийг яа дарах уу? Цаашаа эдийн засгийн тусгаар гэдэг юм алдчихлаа. Одоо нөгөө улс хэл хязгаарын тусгаараа алдах уугүй юу гэж бид нар ч одоо санаа зовоод ярьцгаагаад байгаа үстэй. Тэгээ энэ үеийн тэр Богд хаан болон Богд хааны тэр засаг захиргааны улсууд бол тийм айхтар улсууд байсан болохоор Оросоос зээлийн мөнгө аваагүй гэдэг юм шүү. Яагаад тэгэхээр эрхэнд нь орчихно. Тийм болохоор тэр ноёдын цалин хэн тавьж ирсэн бэ гэхээр богдын засгийн газар ерөнхийдөө богд тавьж ирсэн болно шүү. Нөгөө ноёдуудын урд нь авч ирсэн цалин пүнлөө яг тэр хэмжээнд өгч чадхаа байсан болохоор ноёдууд бас дотроо жоохон дургуй байсан байхгүй юу. За ингээд яасан бэ гэхээр бол улаан улс Орос ирэх чинь бид нэр ер нь одоо бидний автомат улс гэж ямар юм бэ гэдгийг одоо бид нэр болчихъя. Гэт тэгээд тийм санаа цохолдсон гэж байна. Тэр санааг нь хамгийн айхтар ашигласан хүн бол Чин И гэдэг хятадын төшмөл заяа. Энэ хүн бол 15 оны хятадын хэлцээр хятадыг төлөөлж оролцож исэн тэр хүн. Хүрээнийг хариуцж исэн тэр хүн. Тэр хүн бол яасан бэ гэхээр Монголын ноёдуудыг одоо ятгсан. Юу гэж ятгсан бэ гэхээр бол би манай тагнуулын мэдээгээр бол улаан Оросууд та нарыг эзэлнэ тийм ээ. Тийм болохоор та нар амжид одоо эргээд их нутагтаа нэгдээ. Та нар автоном нөгөө нэг гурван улсын хэлцээгээр байгуулсан автономд ирэхээ өөрийн дураар гэж байгаа. Өөрийн дураар болж байгаа. Ингэсэн чинь нөгөө дээд танхимын ноёдууд нь бол Шанза Бадамдорж тэрийг ахалж исэн. Шанза Бадамдорж бол Монголын түүх хүн эхэндээ гавьяатай болж байгаа сүүл рүүгээ жоохон гэж хазаасан хүн шүү. Ер нь бол тиймэрхүү байдлаар яхаарахгүй харагдаж байна. За Шанза Бадамдорж тэгээ энэ дээр бол тэр гадаад явдлын яамны сайд байсан даалам цэрэн чимд яг нэрээр нь дурдсан байгаа шүү. Жоохон эргэлийцтэй хүн байсан болохоор хятадын татыг маш их баримталсан. Ингээд дээд хуралд нь бол автономтой өөрийн одоо өөрийн хүсэлтээр одоо болио гэсэн ийм хүсэлт гаргасан гэж шийдвэр гаргасан. Тэгсэн чинь доод хурлын нөгөө ард төшмтүүд нь бол эсэргүүцсэн. Ингээд автономтой бид нар өөрийн ирэхээр бол бид нар яаж болохгүй, устгаж болохгүй. Ер нь тэр Орос хизээ биднийг эзлэх яг эзлэн гэсэн юм алга байна тийм ээ. Ийм багт бид нэр тэрнээс болоогүй юмнаас айж ингэж автономтой бид нар тусалж яах юм бэ гэж. Ингэж одоо доод хурлаас нь эсэргүүцсэн гэж байна. Тэгэхдээ доод хурлынхан шийдвэр гаргах ирэхгүй байсан тийм ээ. Тэгээ доод хурлынхан яасан бэ гэхээр бол хурлаа тарангуудаа богдын ордныг тойрж гороолсон гэдэг байна. Тойрж гороолоод тэгээ өндөр дуугаар богдоо бид нар танд үнэн шүү тийм ээ. Бид нар бол тусгаар тогтнолоо тэгж худалдахгүй гэдэг ингээд Монгол дахиад хямрал үүсэж байгаа. Тэгээ богд юу гэж хэлсэн бэ гэхээр ноёдууд би зүүдээ манаа гэсэн гэж. Тэгээ зүүдээ манаад маргааш нь
миний зүүдний ёр зүгээр байна. Бид нар одоо Оросуудад эзлэгдэхгүй тийм ээ. Тийм юм буухгүй байна тийм ээ. Тийм болохоор бид нар өөрөө дураараа хятадын дор орж болохгүй гэж хэлсэн чинь тэр үед нь яасан бэ гэхээр ноёдууд нь аль түрүүн шийдцээ. Дааж унтан л уцаар ярьцаа. Одоо бид нар хариу хүлээж байгааг юм балаа юмэрсэн гэж байна. За ингээд чин нийтээ холбогдсон ноёдууд одоо бүр Бээжин рүү яваад гисэн. Тэгээ энэ хооронд нь хэн ирсэн бэ гэхээр Сүүсүйжин ярьж байгаа. Цэргийн хүчээр ирээд нөгөө чин нийгээ бүр албан тушаалаас нь аваад тэгээд Сүүшүүжин бол яасан бэ гэхээр яг хүчээр хийлгсэн. Яасан бэ гэхээр бол одоо цэргээр эзлэнгүүтээ тэгээд Монголын автономтыг одоо өөрөөрөө одоо өөрснөө сайн дураараар болиулж гэн гэсэн ийм ёслолыг хийгээд богдыг тэр ёслол дээр авчаад хятадын дааж унтны зурагт 3 удаа мөргүүлсэн гэдэг үс. Яг мөргүүлсэн биш мэгсэх хийлгсэн гэж байгаа шүү дээ. За тэгээд ийм явдал болсон юм байна. Тийм болохоор одоо бид нар энэ түүхэн баримтуудаас харахад бол богд бол яг чин шударгаар байсан шүү. Монголын тусгаар тогтнолын төлөө чин шударгаар байсан тийм ээ. Харин манай ноёдуудаас ингэж одоо урвж байсан, шарвж байсан ийм үйлдэлүүдийг бол гаргаж ирсэн. Үүний дараа болсон үйл явдлуудыг та нар бүгдээрээ сайн мэднэ тийм ээ. Ийм мэднэ. Тэгээ богд бол ийм зүн бэлэгтэй мундаг хүн бол байсан юм байна. За үүн дээр нэмээд дахиад нэг зүйл ярихад бол бас нэг болсон явдал байгаа. Тэр Наваа намжилгаан түүхэн дээр байна уу, Махсар хорцогаан түүхэн дээр байна уу? Яг тухайн үед байсан улсууд юу? Яасан бэ гэхээр бол за тэр Хяхтын 3 улсын хилцээрээс өмнө монголчууд өөрсдөө тусгаар тогтсон байж юу дээ тийм ээ. Тэр үед яасан бэ гэхээр өвөр Монголын нэг том хутагтыг нилээ хідэн одоо тэр хүмүүстэн хүрээлүү явуулсан байхгүй хятад. За тэгээд тэр өвөр Монголын том хутагт хүн тэгээ төлөөний улсуудтайгаа ирээд юу гэсэн бэ гэхээр бол манай монголчууд одоо тусгаар тогтсон улс байх ямар ч боломж байхгүй. Нэгдүгээрт бол биднэрт цэргийн хүч байхгүй, хоёрдугаар цэргийн сургууль байхгүй, гуравдугаар биднэрт юу байхгүй вэ гэхээр бол улсын сан хөрөнгө гэж юм байхгүй. Танаа богд чи ядуу биднийг тэжээж чадахгүй. Гуравдугаарт бол дөрөвдүгээрт юу вэ гэхээр бол биднэрт төрийн мэрэгэн төшмөл байхгүй. Яагаад тэгэхээр Чингис хааны үед бол одоо 9 өрлөг гэж байсан. Юлээч усаа зэргүүтээ маш мэрэгэн төчмөдүүд байсан. Үеийн одоо тусгаар тогтнолсон хаадууд бол мундаг тийм төрийн төвшөө улсууд байсан. Монголчуудад юу ч байхгүй. Тийм болохоор сайн дураараа та нар одоо ингээд эргээд хятадтай нэгдгэж ийм ятгалаг ирсэн байхгүй. Түүний хариуд бол хариу богдлам барьсан шүү дээ. Богдлам юу гэж барьсан бэлээ? Танаа хятад хүн олонтой, танаа хятад цэргийн хүчээр мундаг тийм ээ. Гэхдээ бүх юмд цаг байдаг юм аа. Монгол хятадаас гарах цаг нь болцсон гэж. Цаг нь болцсон үед бол хичнээн дорой буурай байсан ч гэсэн хүчтэй юмнаас салж болдго юм аа гэж тийм ээ. Монголчуудад тэнгэрийн цаг ирсэн гэсэн ийм маягаар хариу ирсэн шүү дээ. За тэгээд бас яасан бэ гэхээр бол Монголын ноёдууд дээр нэмээд битсэн юм шиг байна. Юу гэж битсэн бэ гэхээр бол манай богд бол одоо маш их одоо юу гэдэг номын хүчтэй тийм ээ. 5 замын цэрэг яваад одоо байлдаа хийх үед бол манай монголчууд зарим үед бүслэгж исэн гинэ. Тэгээ бүслэгж исэн чи хаанаас ирсэн мэддэхгүй маш их цэргүүд ирээд тэгээд бид нар бүслэлтийн сэтгэлээд тэгээ хятадуудыг ялж ийсэн. Энэ бол юуны хүч юм бэ гэхээр богдын хүч юм аа, богдын хувилгаа юм аа гэж. Яг тэр бичгэн дээр нь тэгж бичсэн тийм хариу байгаа шүү. Та бүхэн тэр Монголын түүхийн номнуудыг уншаад үзээрэй. Тийм болохоор 8 дугаар богд Жавзан дам гэдэг хүн бид нар одоо төвд гэж муулах хэрэг байхгүй. Энэ хүн жинхэнэ монгол хүн. Хоёрдугаарт энэ хүн бол ганц шашны лам байгаагүй Монголын тусгаар тогтнолын төлөө амь биеэ зориулсан. За энэ хүн бол Монголыг нэгтгэсэн. Энэ хүн бол тухайн үед Монгол бурхан мэт шүтгдсэн үндэсний хамгийн том лидер байсан. Ийм агуу хүн байсан. Энэ хүний ачаар бид нэр 1911 онд тусгаар тогтнол олсон, 15 онд 3 улсын хилцээр байгуулсан. Ингээд үүн дээр улбаалаад 1945 онд нөгөө дэлхийн 3 том гүрэн дэлхийг хуваахтаа бол яг тэр Хяхтын одоо үед байгуулсан хилцээр хилийн дагуу Монгол улсын тусгаар тогтнолыг хүлээн зөвшөөрсөн шүү. Ингээд 61 онд Монгол улс нүүбэд илсэн шүү. Тийм болохоор 8 дугаар баг Жавзан дам гэдэг хүн бол Монголын түүхэнд гарсан ялангуяа хамгийн игзэгтэй үед нь гард монголчуудыг чиглүүлж байсан, номын хүчээр аварж байсан, улс төрийн зоригтой ийм мундаг хүн байсан болохоор энэ 150 жилийн яваг монголчууд бол ёсол төгөл тэмдэглэх ёстой. Гэхдээ одоо хүртэл бид нар тэрийг сайн чадахгүй байна. Энэ бол Монголын түүхэнд Чингис хаан, Өндөр гэгээн өөр юу байдгийг Хувлын хаан тэргүүтээ энэ зэрэгцэн яригдах түүхэн хүн ийм хүн байгаа.
Үүнийг бол бид мэдчих авах хэрэгтэй. Түүхэн баримтаараа нотлогдсон шүү. Зүгээр нэг лам хүн болохоор богдыгаа магтаад байгаа хэрэг биш шүү, тийм ээ. Монголчууд үндэсний ой санаанд хэрэгтэй шүү. Монголчуудыг жинхэнэ эвлэн нэгдүүлж ирсэн хүн шүү. За ингээд 24 онд бол энэ хүнийг Оросууд хорлж алсан. Ингээд монголчууд хаангүй болсон. За тэгээд монголчууд Оросын дор жинхэнэ хараат улсанд болсон. За түүхээ эвдүүлсэн тийм ээ. Ингээд ийм юм болсон. Ингээд монголчууд имэдрэтэ замыг болтуулсан юм аа. За ингээд 8 дугаар онгийнхаа одоо Монголын түүхэнд гүйцэтгэсэн үүргийн талаар ярих. Миний орхитуулсан зүйл зөндөө байгаа шүү. Түүндээ хөлсөлж. За. Одоо түүхээр уншгээд гэсэн шүү дээ. Тэгэхээр яг ямар ном уншвал яг үнэн түүх байгаа. За. Ерөнхийдөө орчин үеийн зохиол уншиг бол түрүүн үний одоо манай тэр түрүүчийн 7 хоногт лекц тавьсан Оохнан Бацаахан төрийн сойрхол Оохнан Бацаахан гуай Монгол улс 11 оноос 45 он хүртэл тусгаар тогтнолын зам билүү нэг тийм яг судалгааны зохиол байгаа шүү. Тэгээ 3 улсын хилцээрийн талаар яг түүхэн одоо судалгааны бүтээл нь байгаа. Тэгээ Монголын тусгаар тогтнолын эцэг 8 дугаар бүгд явцандаа ботгдсон ийм 3 ном байгаа. Энэ 3 номыг бол уншвал богдын талаар тэгээд одоо тэр 11 оны хувьсгал за тэгээд хяахтын тэр хилцээрийн олон улсын ач холбогдлын талаар яг судалгааны үндсэн дээр мэдлэг олж авна. Орчин үеийн номнуудыг уншвал дээр үеийн одоо түүхэн баримтуудыг уншвал Магсар хувцсын Монголын түүх гэж ном байгаа. Наваа намжуулга Монголын түүх гэдэг ном байгаа. За энэ Дэлав хотогт Жамсран живээ Монголын улс төрийн дуртгал гэсэн юм ном байна. Тэр миний түрүүчийн хэлсэн өвгөн жамлын яриа тэргүүлдэг ийм дээр үеийн түүхэн баримтууд байгаа. Мөн Амрын Монголын түүх гэсэн ийм номнуудыг унших юм бол та бүхэн нэлээд сайн мэдлэг болж авах байхаа. За. За. Тэгэхээр ер нь богдын лүндэн гэж бий л дээ. Ер нь богдгийн одоо олон одоо лүндэн зарлагууд бий. Монголоорч гарсан, төвдөл дээрж гарсан. Одоо бид нараас ингээд энэ тавд харуулж байгаа энэ бол ингээд модон бараар хэвлэгдсэн 8 дугаар богдын лүндэн зарлал гэсэн нэртэй. Ер нь бол энэ одоо богдын лүндэн гэдгийг бол монголчууд бошго гэж орчуулдаг тийм бошго зарлал гэж. Тэгэхээр тэр бол ямар нэгэн одоо үлгэр домог яриа биш. Яг одоо хүмүүс ингээд богдын яг ийм ирээдүйд болох зүйлүүдэд зөвхөн жайлтад байсан тийм зөвхөнлөлүүд байдаг. За гал могоо жил тийм болно. Тэр жилд ийм аюултай зол хүчийн сайн ураг эцэг хамгийн гол нь эцэгхийн сургаалыг сайн сонс. Хүн эцэгхийн сургаалыг сайн сонсохгүй болоод ирэх юм бол хүний одоо буян дөрөйттэй гэж. Тэгэхээр эцэг их тэргүүтээ ачтай асуудынхаа ачийг сайн сон. Дээр нь одоо 3 чохог одоо дээд 3 эрдэнэ тэргүүтээ одоо тэргүүтэнд сайн одоо итгэл бишрлийг сайн одоо л тэг хамгийн гол одоо өгөөдсөн зүйлг болохоор зэрэг хоорондоо дэв хэмжинтэй бай. Тангараг дороодохгүй байл гэдэг одоо эцэг их болоод ерний тангарах гэж юм чухал юм байгаа юм. Эцэг их үр хүүхдийн хоорондын тангараг, номын нөхдийн тангараг, багшийн тангараг гэж олон тангараг байгаа л да. Тэгэхээр ер нь бол тангараг дороодохгүй байх нь чухал гэж ингэж алдаад байсан. Тийм учраас тэрийг л одоо богдын лүндэн сургаал гэж нэрлэж байгаа юм л да. Тэгэхээр тийм лүндэн сургаалууд бол ер нь байсан шүү. Ер нь бол тэр энэ богдын лүндэн сургаалыг одоо хуулж бичих юм бол тийм аюулаас аварна. Тэгээд богдын одоо энэ лүндэн сургаалыг дагж явах юм бол ийм тустай энэ богдын лүндэн сургаалыг дуудаж уншсан газарт тийм тус эрдэм ирнэ гэдэг энэ богдын лүндэн сургаалын доор байдаг. Тэгэхээр тийм болохоор одоо хүртэл тэр богдос сүсгтэй босоод энэ сургаалуудыг одоо эрхэмлж дахиж хүндэтгэж гэж юм уу те. Ер нь дагдаг. Энэ бас өөрөө бас дээр гарсан их том бодисод багийн
одоо зөвнөл тийм сургаал бас дээр нь багш нарын айлдвар учраас их дагаж мөрддөг байж л дээ. За болох уу. Нэг юм асуу. Одоо монголчуудын хооштын одоо эдийн засгийн талаар ч гэсэн монголчууд яг Монгол уламжлалаа барьж явсан дээр ямар чиг баримжаар яаж явал эдийн засаг тэгээд одоо шашны талаар явж чиглэлээр ч юм уу. Одоо ингэж биш уул уурхай айгүйх Монгол орны он байртай тулж эдгэрийн гол одоо амжиргааны их үйл мал багш юу биш те одоо энийг лайвын дараа тэр талаар юу нь юу гэж бодож чинь тэрийг за яг би нэг зүйл хэлж чадлаа. Гэхдээ ер нь бол нэвтрүүлэгтэй холбоотой юм асуу зүгээр хаа. Ер нь бол богд жууланд мототын бас архив сонин баримтууд байдаг л да. Жишээ нь туулголоос тэр нөгөө туулголоос загас магас их нөгөө нэг их барьж байна. Тэр туулголоос барьж байгаа тэр дураараа загас барьсан орсуудаас торгож шийтгээ. Тэгж болохгүй. Ялангуяа энэ богд одоо уул тэргүүтэнд ангөрөө дураар хийж болохгүй. Тэгэхээр тэр цаадууд санаа юу ярих зэрэг ер нь энэ байгаль орчныг онгон дагчнаар нь хадгалах, хамгаалахад тийм богд жууланд мот тэргүүтэй Монголын хотод толгойд амнаар бол бас л энэ одоо уулсаа сайхан одоо их одоо тэр яг өөрийнх нь онгон дагчнаар нь байран байлгах тийм үс санаа их байсан юм байл л дээ. Одоо бол юун дураар нь загас барих модод энэ хамаагүй хэрэгтэй. Хамаагаа алдаад байна шүү дээ. Гэтэл тэр дээр үед бол маш их ёстой байсан байлаа шүү. Энэ одоо ч энэ уулаваа дахих хамаагүй одоо янз бүрийн тактикууч гэсэн бас өөрчлөгдөж байгаа шүү дээ. Гэтэл энэ уулаваа дахихад бол дээд зэргийн цэвэр ариун байлгах нь хамгийн чухал байгаа шүү дээ. Уулаваа юун хамаагүй гэж хадаг шатдаг ууях. Дээр нь янз янзын ариун босон юм а дэрэгдэн тавих уугуулах шатаах. Тэр олон амтны одоо улаан цастай мах захыг хамаагүй дэрэгдэн тавих харих. Тэр бол дээд зэрэг 20-тэй байсан зүйл. Бид энэ өөрчлөгдөд байгаа юм. Гэтэл яг эсрэгээр харин ч энэ бурхан гэгээдийн альдсан тэр сургаал нэмэлт харах юм бол ер нь уул усыг бол дээд зэрэг цэвэр ариун байлгах нь хамгийн чухал гэж үзэж байсан шүү дээ. Монголчууд ер нь тэр нийтээрээ тийм л зан үйлтэй байсан. За өнөөдөр манай төвийн урилгыг хүлээн авч 8 дугаар богд жавзан намтагтай үе хөтгтээ Мэлмиг эсний 150 жилээ зориулаад лекц залцсан баярлалаа багштай баярлалаа. Манай зураг лекцүүд үргэлжилж байгаа. Эх 7 хоног Бямбар ихт буюу 10 сарын 12-ны Бямбарын 14 цагт түүхийн шинжлэх ухааны доктор профессор Лонжид Гоярч 1911-ээс 1919 оны хооронд Монголын бурхны шишинд гарсан шинэ зүйлс